Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна. Positive Mongolians Online Project. За сайн байцгаана уу? Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна. Цуврал нэвтрүүлгийн маш ширхэг дугаар эхэлж байна. Энэ удаа бид нэр та бүхэндээ тун сонирхолтой сонир сэдвийг ярихад бэлэн болоод байна. Энэ юу вэ гэхлээр бид нар бас дэлхийгэр таран суугаа Positive Mongolia-ха төлөөлөгчдийнхээ дунд санал асуулга явуулаад за одоо хамгийн их санал авсан сэдэв маань энэ удаа ямар сэдэв сонгогдсон бэ гэхлээр эргээд очиход ажлын байр тэгээд тухайн амьдарч байгаа хотууд маань өөрсдийнхөө ард иргэдийг одоо амьдарч байгаа орчныг за тэгээд ажлын байрыг хэрхэн бэлдэж өгдөгөө боловсон хүчин болоод ирэхэд нь тухайн улс их орно за нөгөө хүмүүсээ яаж их орондоо тогтоод өгөх талаар бид нар бас өнөөдөр бас өөрсдийнхөө үзэл бодол тухайн тэр амьдарч байгаа хотод нь улсад нь энэ асуудлыг яаж хийдэг талаар ярилцахад бэлэн болоод байна. За ингээд та бүхнийг өнөөдөр холбогдсон бүх Positive Mongolia-ийнхээ орон орныхон төлөөлөгч нартайгаа уулзуулъя. За сайн байцгаана уу? Сайн байна уу? За тэгээд өнөөдөр бол бид нар бол та 6 орноос бол холбогдсон байна. Яагаад энэ сэдвийг оруулж ирсэн бэ гэхлээр нэг ийм ажиглагдсан юм л да. Манай Монголын засгийн газар бол одоо Монгол иргэдээ тэр дундаа бол жинхэнэ одоо ажил болох боловсон хүчний бол гадагшаага экспортлох тэр бодлогыг л төлгөө бариад байгаа юм болоо гэж надад харагдаад байгаа. Иргэд экспортлсон тэр улсуудаа одоо ажиллах хүчээ за дээрэс нь гаргасан тэр эрдэн боловсрал эзэмссэн тэр залуучуудыгаа иргэд одоо Монголдоо авчрах тэр усуудаа Монголдоо идэшүүлэх энэ бодлого нь арай нэг баг байгаад байгаа юм болов уу? Энд дээр жоохон хүч муу хаяад байгаа юм болов уу? Надад ажиглагдсан. Энэ тал дээр та бүхэн бас юу гэж бодож байна вэ? Би бас энийг бас надтай санал нэг байна уу? Эсвэл эсэргээрээ байна уу? Тэ? Энэ тал дээр юу гэж бодож чинь? Хамгийн түрүү Монголд байгаа мөгийг үсээ энэ талаар нэг жоохон яриулъя гэж бодож чинь. Тэгээ бүгдээрээ Монголд байгаа мэдээллийг авчаад тэр тал дээр ярилцъя тийх үү? За. За бүгдэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. Аа. Ер нь манай монголчууд одоо Монгол улс маань одоо бас яг хуу гадаадд Монгол улсынхаа одоо иргэдийг боловсон хүчин бэлтгэх одоо тиймэрхүү юм хууч ер нь бол одоо ер нь тэр нь жоохон багасаад байгаа юм бол. Аа тэгээд эцэг эхчүүд уу одоо яг хуу хүмүүс те хүүхдтэй охиндоо за одоо энэ үр ачтай их өндөр боловсрал эзэмшүүлэх гэж одоо үр хүүхдүүдийн төлөө бол эцэг эхчүүд нь аягүйх гадаа дотоод сурахаар өндөр боловсрал эзэмшүүлж ингэж гадаа даргадаг. Аа эргээд Монголдоо ирэхэд бол ажлын байр бол одоо хэцүү шттэ. За тэнцээ одоо зүгээр оюутан стипенд аваад сураад ирэхэд багыл стипендээс нь одоо доогуур тийм цалинтай байх шигтэй. А дээрэс нь буцаад ирэнгүүт тийм ажлын байр нь байхгүй болчтой. Тэр нарийн мэрэгжлэр нь гадаадд одоо сурж байгаа монгол оюутнууд бас байгаа байхгүй. Тэгэд гадаад сурж байгаа хүмүүс буцаад ирэнгүүт тэр мэрэгжил нь байхгүй. Тэр мэрэгжлэрээ боловс юу бусд одоо хүмүүс заах гэхээр тийм хичээл ордог. Хичээл нь бүр боловсролын тэр юунаас ингээл аваа хайцсан. Аа тэгэд очиод одоо нарийн мэрэгчлэр ингүүт лаборатори байдгүй.
За тэгээд одоо яг цалин пүнлүүн гэдэг нь цалин гэдэг нь маш их бага байдаг. Яг улсаас нутг өндөр мэрэгчлээ ч юм уу, нарийн мэрэгчлээ тэр хүмүүсээр дэмждэг. А тэр нөхцөлийг бүрдүүлж өгдөг ч юм уу. Ажлын байр бол айгүй том хэцүү байдаг. А тэгээд ер нь их ихтэй сурсан хүмүүс одоо өндөр боловсролтой хүмүүс мэдлэг эзэмшээд улаан дипломтай бүр бакалавр, магистр, доктор тэгээ докторын зэрэг хамгаалаад ирсэн хүмүүс бол бизнес хийх юм уу? Эсвэл нэг өөр яг хувийн том компаниуд одоо тэр гадны хөрөнгө оруулалттай тийм компаниуд одоо зөвлөхөр юм уу? Тэгж л ажиллах боломжтой болчиход байгаа байхгүй. Яг улсын хэмжээнд бол тунцэг асуудалтай. Яг Монголын нөхцөлд бол одоо ийм байгаа байхгүй. Одоо та хэд маань гээд гадаа сураад буцаад ирэхэд бол ажлын байр бол олдохгүй. А яагаад олдохгүй гэхээр та хэд маань нэгдүгээрт Монголд ирэх юм бол ажлын байранд ажилтаа болоход бол хамгийн түрүүнд ямар нэгэн одоо намын баталгаатай болох хэрэгтэй. Тэгэхээр нэг шиг болох хэрэгтэй. А хоёр дэх юм бол одоо тийм танил талтай байх хэрэгтэй. Одоо бол нэр яг нам дагаад бол шууд ажлын мест шууд ингээд та одоо намын гишүүн мөн байна. Ингээд нэг хүний одоо юм цүнх барьдаг ч юм уу, эсвэл одоо далбаанд орно байх юм бол таныг мэрэгжлийн дагуу ингээд бас өндөр албан тушаал тавьж болохоор яг нөгөө улс яг зүв ингэж авахар. Та ямар нэгэн намын хариал бус доктор ч юм уу, магистртэй ийм цолтой ингээд маш өндөр боловсролтой хүрээд ирэхэд бол тун хэцүү байна. Гэхдээ энэ бол яг бас тий харьцсангүй байгаа. А зарим нөхцөлтөө бол үнэхээр яг ингээд ер нь бол ингээд зарим одоо зөв дарга нар хэмээн та тэр хүмүүс бол яг зөв одоо хүний нөөцөө ингээд тодорхойлоод зөв хүмүүсийг авч байна. А зарим хүмүүс бол яг цэвэр намын хариатай хүмүүсэл авна. А за мөгийн ярьсан юм дээр бол айгүй том нэг зүйлийг ойлголоо. Одоо өнөөдөр 2018 оны нөхцөл байдалтай бол ийм байна аа. Тэ? Нам дагаад намын гэрчлэгтэй байх юм бол яа ч юм уу? Бид нар бас өнөөдөр яг гадаад боловсрол эзэмсэн тэр мэрэгчлэр өнөөдөр ажил болохоор тийм нөхцөл байдал нийгэм манай Монголд бол үүссэн байна гэдэг иймийг одоо яг Монголд байгаа хүмүүс маань бол бидэн сая хэлж байна. Тэр яг энүүнтэй адилхан бодлого барьж байгаа ч юм уу, эсвэл энэ бодлогыг яг зөв гэж харж байгаа ч юм уу, одоо яг тухайн оронд чи яг энэ асуудлыг яаж шийдэж байна? Миний амьдарч байгаа энэ улс оронд бол тийм одоо ямар нэгэн байдлаар танил тал, эсвэл намын нөлөө, залуучуудад тогтхонч тэр бол нөлөөлдөггүй. Тэр ерөөсөө чухал биш. Бүр тэр битгий хэл их сургууль төгссөн байх уугүй юу ч ер нь бараг хамаагүй. Ааха. Гэж хэлж байна. Ер нь их сургуульд сурж байгаа хүний тоо ер нь нэг ахлах сургуулалт өгсөн байхад энд бол аж амьдралаа аваад явах боломжтой. Тийм учраас тэр зөвхөн хүн заавал их сургуульд өгсөн байх бүр цаашлаад манад ч юм бол одоо ерөнхийдөө манай гэр бүлийн хүн бит хоёр бол нөгөө эрдэм шинжилгээний байгууллагад ажилладаг байсан Монголд. Тэгээд одоо эрдэм шинжилгээний ажил эрхэлж байгаа хүн бол заавал ч одоо зэрэг ахих шаардлагатай. Тэрүүгээр одоо төвшин бас яригдчихэд учраас одоо магистрийн зэрэг, докторийн зэрэг гоёлож одоо ихэнх одоо эрдэм шинжилгээний ажилтан залуучууд маань гадагшаар сурдаг. За тэгээд ингэж суралцж байгаа оюутнуудыг харж байхад одоо өшөө бусад улс орнуудаас ирж байгаа яг адилхан мэрэгчлийн яг адилхан ажил албан дээр байдаг эрдэм шинжилгээний ажилтан залуусыг харахад бол тэдгээр залуус энд суралцаад хостой зэрэг цолоо аваад тэгээд нутгаруугаа буцацгаадаг. Яагаад буцдаг вэ гэхэлэр тэднэрийг энд байх хугацаанд нь улсаас нь одоо нөгөө ажиллажсэн цалингийн олгосон хിവэрээ цалингаа бол тэр хүн авсан хിവэрээ одоо яг тэр улстай байгаа юм шигээр цалингаа авсан хിവэрээ байдаг тийм олон улс орныг одоо бид нар бол харсан. Тэгээ тэр жишгээрээ нөгөө хүмүүс маань бүгдээрээ одоо эргээд дуусаад сурах ёстой юмаа сурсан бол эргээд их нутгаруугаа заавалчгүй буцдаг ийм жишгтэй. Харин эсрэгээрээ манай монголчууд бол энд бүр харин үлдэж өшөө яаж өгдөлтөө, өшөө яаж удаан хугацаа байх уу, эсвэл өшөө хаашаа явах уу гэсэн бодолтой залуучууд ер нь миний эргэн тойронд манай гэр бүлт ч ерөнхийдөө яригцсан асуудал байдаг. Одоо бид хоёр хоёулаа эрдэм шинжилгээний ажилтан, гэхдээ их нутгатаа очиод тэр мэрэгчлэрээ ажиллах гэдэгт тийм ч ихтгэлтэй биш байдаг. Яагад гэвэл цалингийн хэмжээ бол харьцангуй бүр арай харьцангуй бага байдаг. Бараг энд одоо нөгөө цагийн ажил эрхэлж байгаа цалин минь бараг тэрнээс илүү байх жишээтэйгэр. Тэгээд хитрхи одоо нөгөө нэг юм нэр одоо юу мэрчэндээ хитрхи Монголын одоо тэр боловсролын системд нь эсвэл ямар нэгэн өөрчлөлт байх хэрэгтэй юу? Эсвэл хүмүүсийнх нь оюун ухаанд бас их бодох бодол байх хэрэгтэй юу? Хүн заавал их сургуульд өгсөн байх ёстой юу? Хүн заавал магистр хамгаалсан байх ёстой юу? А хүн заавал доктор хамгаалсан байх ёстой юу гэдэгт бас ер нь аюу анхаарч үзэх
асуудал болчоод байгаа. Юу нэнд бол ахлах сургуульд өссөн. А тэгээд маш гоё амттай хоол хийдэг хүн бол өөрийн нэрийн инстаграм ч юм уу хоолны газар нээж болж гээ. За тэгээд айгүй сайхан одоо өөрөө ногоо тарих дуртай тий газар тариалан ирэх хүсэлтэй байх юм бол хүссэн хэмжээгээр улсаасаа одоо өөрийнхөө хүссэн хэмжээгээр газраа аваад өөрийнхөө эрхлэх ёстой ажлыг эрхлүүлээд улсаасаа одоо тэр тодорхой хэмжээний одоо тусламжийг аваад ингээд юу хүсч байна тэр хүнд огтхонч мэрэгжил хамгаалалгүйгээр хийж байх жишээтэйгэр байдаг юм байна лээ. Энийг бол би өөрөө бас хоол хийх сонирхолтой байламдуулаад ингээд асууж үзчихсэн л да. Энд одоо би одоо хоолны газар нээж болох уу, ажиллаж болох уу? Надад мэрэгжлийн үнэлэх хэрэгтэй юу? Би тоогооч байх шаардлагатай юу гэж асуухад танд ямар ч тийм байх шаардлагагүй. Аа та зөвхөн одоо энд мэдээж нөгөө ажиллах журмыг танилцсан байх ёстой. Журм хяналтанд нь хяналтын ямар нэгэн тийм бичиг бас авдаг юм байл л дээ. Тэрэнд нь тэрийг нь авсан байх ёстой. Ариун цэврийн ч байх юм уу, тэ аюулгүй байдлын ч байх юм. Тийм л юм байх тангалттай таны мэрэгжлийн үнэлэх юм эсвэл тоогооч байх шаардлагагүй гэж хэлэхэд нь би бол амар гайхажсэн. Энэ том улс, энэ мундаг хөгжилтэй улс одоо ийм жишгтэй байгааг нь би айгүй их гайхажсэн. За тэгээд одоо энд суралцж оюутан байх хугацаанд эргэн тойрныхоо оюутан хүүхдүүдээс одоо асуужсэн. Ерөнхийдөө маш одоо сурах сонирхолтой цаашаа зэрэг цол авах. Ер нь бол нэг PhD докторийн цолд горилж байгаа залуучууд тун цөөхөн. За тэгээд өнөөдрийн сэдвтэ уялдаад нөгөө гадаад гадагшаа гарч сурах гэх юм бол Японы оюутнууд ер нь одоо энэ улсынх нь нийт статистик тооцоогоор ч байсан гэсэн юм. Гадны орнууд руу суралцах тоо маш бага Японы оюутнууд. Гадагшаа бараг суралцдаггүй суралцах хүний тоо маш цөөхөн. Тэгээд залуучуудыг нь гол дэмждэг, гол дад залуучуудыг татдаг, байлгаж чаддаг зүйл бол тогтвортой ажлын байр, цалингийн систем. Тэр хүний амьдралд хөрөлцгүй цалингийн систем, тогтвортой ажлын байр байж чаддаг. Тэгээд өөрөө одоо улам цаашаа өөрийгөө хөгжүүлээ, төрийн албан хаагч болох. Одоо төрийн албаач Монголд бол одоо төрийн албан хаагч гэдэг бол бүх авилга одоо хэл хахуул, танил тал, тэгээд нөгөө хамаатан садан ахトゥ ихчтүү тэрний тэр энэ ин гэсэн ингээд бүх сүлжээ одоо нэг сүлжээний бизнес шиг юм яригддаг. Гэхдээ энд Японд бол зэрэгэрэ төрийн албан хаагч гэдэг бол хамгийн нэр хүндтэй, хамгийн өндөр цалинтай, хамгийн цензуур өндөртэй. Тэнд бол маш олон мянган оюутнууд үнэхээр хүч чармаалт гарган шалгалтын жил дараалан өгч байж, үнэхээр хангалттай оноог нь авч байж, хангалттай ярилцлаганд нь тэнцэж байж тэр хүн төрийн албан хаагч болдог байх жишээтэйгэр. За тэгээд энд одоо манай монголчууд бүх эдийн засагч, бүх хуульч, бүх улс төр судлаач гэл амар том том мэргэжлүүдийг ярьдаг бол Японы одоо хамгийн гоолчлон тавьдаг өндөр шаардлагатай хамгийн сайн оюутнууд гэж үздэг нь бол одоо малын эмч байх жишээтэй. За тэгээд дараад нь мэдээж хамгийн чухал нь хүний эмч байх жишээтэй. За тэгээд хууль эрх зүйг сахиулдаг арга хуульч байх жишээтэй. Ингээд энэ хүн мэргэжлүүд бол тий энэ нь бол статистикаар нь авч үзэхэд хамгийн сүүлийн онуудын судалгаагаар бол хамгийн их оюутан ирсэн одоо энэ чиглэлээр сурах сонирхолтой байгаа оюутны тоогоор бол айгүй өндөр зэрэгтэй явж байгаа юм лээ. Тэгээ манаа нэг оюутнууд залуучуудын нэг дутагдaltaа тал байдсан шүү дээ. Нүг төгсөнгүүтээ би заавал амар гоё газар ёо би ийм газар ажиллах хэсгүй юу би ийм юм хийх гэж энд төгсөөгүй би ийм юм хийх гэж энэ олж сураагүй гэл ингээд ярьдаг олон залуучууд миний ойр тойрны найз нөхдөд дундчихсан одоо байгаа Монголд байгаа найз нөхдүүдээс минь гэсэн ер нь хүмүүст ажиглагддаг би ч өөрөө оюутан болж төгсөж байхдаа одоо би их сургууль төгсчөөд ийм ажил хийхгүй ч гэдэм юм энэ Японд ирчээд шилбэл анхны байдлаа ингээд харьцуулж үзэхэд тэгж санагддаг тохиол олон байсан. Эдний оюутнууд бол одоо оюутан их сургууль төгсөх нь үнэхээр утга учиртай болоод их сургуульд орж байгаа. Энэ төгсөөд үнэхээр юу хийх зорилго, ямар ажлыг эрхлэх зорилго нь тавигдсан болохоор энэ их сургуулийг сонгож сурж байгаа. Хэрвээ их сургуультай ч сургуульгүй ч би бол ажиллаж амьдарч чаднаа. Миний хүсэл мөрөөдөлд одоо би ийм юм хийхийг хүсэж байна гэж бодсон залуучууд байх юм. Тэд нар заавал их сургуульд орлогоор зүгээр л шалтгаан сургуулаа төгсөөд ч юм уу тэгээл өөрсдийнхөө хүссэн мэрэгчлэрээ мэрэгшээд одоо нөө мэрэгжлийн манай Монголын одоо нөө коллежууд дээрчтэй мэрэгжлийн үнэлэх давхар олгодог шиг эднийд бол бас Японд тийм систем айгүй өндөр байдаг. За тулгаа маань бол бас өнөөдрийн нэвтрүүлэгт шинээр орж байгаа Пошоос оролцож байгаа. За тэгэхээр Арюкагийн талаар одоо мэдээлэл шиг Пошийн талаар бас бид нар сонирхож байна тий. Пошууд оюутнуудаа бас төгсч гарсан хүмүүстэй ажлын байрыг яаж хангадгүү, гадагшаа яваа сурсан хүмүүстэй ажлын байрыг яаж хангаж өгдгөө тий. Энэ талаар нэг мэдээлэл өгөөч. Аа за. Сая Арюкагийн ярьсан мэдээлэл надад айгүй таалагдлаа. Нэг унган мэрэгжил гэж тий. Тий. Чиний яг ярьж байгаа өнөөдрийн сэдвтэй холбоотой нэг яг асуулт нь чи хариулаад. Дараа нь хоёр дахь хариулт нь болохоор жоохон хазаагаад хариулчих магадгүй шүү. Гэхдээ ерөнхийдөө бол сэдвийнхээ дагуу.
А гол нь бол поштер яаж вэ гэхээр пошуудын ер нь бол яг альбиасны биш тоогоор бол 50% нь их сургуульд төгссөн байдаг. 50% нь их сургуульд төгсөө байдаг. За. Тэгээд амжирч ажиллаад болж ийна гэсэн үг шүү дээ. Заавал их сургуульд төгсөхгүйгээр. Аа тэгээд ерөнхийдөө бол одоо нэг манай өнөөдрийн сэдв бол одоо ажлын байр, үний нөөц, яаж одоо их орондоо хүмүүстэй дуудах вэ гэсэн сэдв шүү дээ, тийм. Аха. Энд жоохон конектаа ч юм уу бас нэг юу талаас нь хэлэхэд бол яг ийм пош ойролцоогоор 40 сая хүнтэй гэж үздэг. За. Тэгтээ маш олон хүнээ гадаадад яг одоо алддаг. Европын орн байж ээж. Жишээ нь Англид гэхэд баг ойролцоогоор 3 сая пош байна гэдэг чинь Европоор бол нэлээ их пошо тарцсан байж байгаа. Тэрээс их орондоо амьдэрч чаддгүй. Та нар гадаад орнд амьдэрж байгаа бол пошийн хүмүүсээс нэлээ цагаач их байдаг байх би тэгж бодож байна. Нэлээ байдаг. Шведэд байгаа. А Америкт гэхэд 12-аас 14 сая их тоочтой одоо 12-аас 14 сая пош хүн гэдэг чинь зөвхөн цагаачлж амьдэрч байна гэдэг чинь асар их тоогоо байхгүй. Зөвхөн Чикаго гэдэг хотод Адад нэг очиж үдсэн болох мэдээд байл лээ. Очиод ингээд явж байхад ингээд 2 хүн өнгөрөхөд 3 дахь нь пошоор яраа л ингээд. Аа. Тэгсэн чинь хэдэн сая пош үйдгийг гэсэн чинь 2 сая пош. Зөвхөн нэг хотод, Америкийн нэг хотод 2 сая пош. Монголд тэгэхэд 2 сая хүнтэй. Тэгэхэд пошийн зөвхөн цагаачлсан нэг улсын нэг хотод 2 сая пош үйдэг. Аа. Тэгэхээр өөрөөрлөл маш их хүнээ алддаг. Тэгээд айгүй чадварлаг хүмүүсээ айгүй хайр нь алддаг. За. Их яг нь бол яг эндээс юу хэлэх гэдэг нэг гэхээр айгүй энэ одоо үгдийн чадварлаг боловсөн чадвартай задрууг нь хамаагүй. Боловсон хүчнээ их орондоо хатгална гэдэг ерөөсөө тийм амар зүйл биш юм байна. Бүр Европын холбооны пош гэдэг улсын хувьд бол чадахгүй байгаа гэсэн гэж би хүмүүст дүгнээд байгаа байхгүй. Одоо пошуд ингээд эрдэм мэдлэг эзэмшээл яг ингээд өмнө ярьжсэн шиг ингээд айгүй ажилд орох гэхээр гадаадын компани авахар бол шууд цалин мөнгнөөс ч болоод ч юм уу шууд яваад өгдөг. Яг энэ дохоорондоо үлдээхэд айгүй хитцүү. Яг нь тодорхой улс нь бодлого одоо бодлого хэрэгжүүл явдаг ч гэсэн яг үнэндээ яг тэгж бодитоор хүлэн авч чаддаг уу? Аа. Зөвхөн нэг 4-5 жилийн өмнөөс нэг сүүлийн 2 хөтөлбөр гараад явж байгаа. За тэгээд тэр бол их амжилт болох байгаа. Зөвхөн яг хөтөлбөрийг хэлэхэд нэг нь болохоор хүүхэд төрүүлвэл хүүхдэд нь мөнгө өгье гэж байгаа. Хүүхдийн мөнгө. Монголоор бол хүүхдийн мөнгө өгье. Их биш гэхдээ хүүхд чим амжиргааны мөнгө өгч чи гэсэн. Хоёр дахь нь нөгөө ипотекийн зээл гэж байдаг шүү дээ. Тэрийнх нь хувьг нь багасгаж өгөх гэсэн хоёрх нь юм л хийж чадж байгаа. Нэгээс хоёр байдгийг. Тий. Яг нь 0.5-аас 2-ийн хооронд хэлбэлсэн. Хамгийн үнэтэй нь 2. 2-оос дээш бол энэ байхгүй дээ. 2 хувьд барьж чаддаг байхгүй. Энэ хоёр хийж байгаа. Тэгвэл ер нь бол үндсэндээ бол чадахгүй байгаа шүү. Зөв чадахгүй байгаа гэж бодож байгаа. А хоёр дахь зүйлээ шууд ярьчих уу? За тэгье. Үргэлжлүүлээ. Зүгээр хэдүүлээ өнөдөр чинь юу ярьж байгаа шүү дээ? Ерөөсөө энэ хүний нөөцийн талаар, эх орондоо яаж буцчих талаар ярьж байгаа. Зүгээр миний хувьд яг бүгдээрээ хэдүүлээ сайн юу ярьсан. Мөнгө төгрөгийн бол тэр чөл асар мундаг төлхөр байгаа юм л да тий. Хөрөнгийн хэмжээ. Тий. Цалингийн хэмжээ л гэсэн үг л дээ ер нь бол. Тий. Тэрнтэй холбоотой тий хүний амьдралын баталгаа байхгүй тий. Тэрнштэй холбоотой зүгээр нэг юм сонирхолтой зүгээр өөрөө хувийн дүгнэлт шүү. Зүгээр заавал үнэн байх албагүй. Тэгтээ хэлчихье. Яг өнөөдрийн нөхцөл оролцож байгаагүй хувьд ингээ хүн яах вэ гэж бодоод байхаар яах вэ гэдгийг баг олж чаддгүй юм шиг нөгөө нэг хэр тал ганцаархнаа байгаа юм шиг. Аа. Тэнгүүд ингээ юмыг харьцуулаад эхэлж байгаа хөө пост чадахгүй байна. Монгол ойролцоогоор миний бодлоор чадахгүй байна. Зарим орн чадаад байна. Тэгээд тэднийг ингээд нийлүүлээд бодоод үзэхээр надад зүгээр юу юм шиг санагдаад байгаа юм. Хүн яг юу хүсэж байгааг хөөр яг ингээ мөнгө хүсэж байгааг хичлэн ярьж болох ч гэсэн тэрээс өөр мөнгө багтаа газар чсэн хүн бас ажиллаад амьдраад хоолд одоо тий 10 сая явцсан 40 сая нягаа байгаад байгаа. Ягаа дахиад 20 сая явахгүй байгаа ингээд бодоол бодоод байхад надад ийм бодогцсон. Хүн ер нь өштэй тий баг мөнгөнөөс илүү шудраг үннийг хүсдэг юм шиг санагдсан. Аа. Хүн мөнгөгүй байж болно, хоолгүй байж болно, хүүтэн дулаан орон суутанд амьдрахгүй байж болно, яаж ч харгалаад байж болно. Шудраг биш юм ийг л тисэж чаддгүй юм болов уу гэж би зүгээр ховдод үгнээд байгаа. Аа. Тэр нөгөө нэг мөнгө зүтэн хамттай орчиж байгаа байхгүй хүн хөдлөмрлөөд идэг хөдөлгөөнийг нь шударгаар үнэлэхгүй тий цалин баг амар хөдлөмрлөдөг юу ч үнэлэхгүй эсвэл амар мундаг хүн байдаг танил талаар ажилд авдаг ерөөсөө энийг бүх юм шударга байдлаар байх юм бол хүн мөнгөгүй байсан тухайн орондоо догтож ажиллаад ажлын байран дээр хүртэл тий яг зөв төшөг ирж байгаа яг зөв Ти ерөөсөө эхлээд Монгол улс эцэг тэргүй ойлгомжтой шүү дээ. Яг шууд хүн 4-5 мянган доллар ингээд сар болгоо гэдэгт боломж байхгүй юм уу? Хаач бизнесийг орч. Тэгэхээр зүгээр эндээс миний гаргалгаа бол зүгээр Монгол хэрвээ
үнэхээр шударга байж чадах юм бол Монгол залуучууд мөнгө болохгүй. Би бол тэгж боддог. Яг үнэ. Аа. Тэг юу гэж бодож байна те? Шударга л байж чадах юм бол ямар нэгэн хэмжээнд шударга. Жохон шударга байж чад болчих юм шиг санагдаад байгаа байхгүй. Бид нэр явахтаа нөгөө улс маань шударга болох чиж одоо мөнгөөр тохиж авчиж чадахгүй байлаа гэж бодъё. Тэгэх юм бол шударгаар зөв. Шударга байхад мөнгө хэрэггүй шүү дээ. Яг хэвээр чадрын үнэлдэг тий. Чи чадрын үнэлдэг гэсэн орчин дээр үнэлдэг тий. Шударга гэдэг бол амаргүй зүйл байх л да. Гэтэ хэрвээ шударга байгаад байх юм бол тодорхой хэмжээний үнийг бол байх боломжтой. Яг гаргалгаа хэлж байгаа шүү би бол. Миний хувьд бат. Мөнгө гаргахгүй болгож босдог зүйл бол шударга зүйл. А тэгэх юм бол тэнд одоо 10 хүн байлээ гэд 2 нь ирэхэд болно шүү дээ. Тэ чадвартай байлаа. Шудраг байхад надад хангалттай шудраг санагдаж байна. Би бол баг талангаар ажил болно. Би яг хоол аваад ингээ явахад явганда сайхан болно. Мэдээж тэгээ шудраг нь ягаад дахин мөнгөтэй бол бүр сайхан л та. Аа. За тэгээ өнөөдөр бас шинээр орж байгаа Швейцарьс орж байгаа Нимка ихчмэл та энэ тал дээр юу гэж бодож байна? За Швейцар улс өөрөө бас яг энэ тал дээр ямар бодлого хэрэгжүүлж байна? Гаргаж байгаа оюутнуудаа яаж та энэ тал дээр яриач? Швейцар улс маань бас ялгаагүй ингээд мөн адил ерөөсөө эднийд хэл хахуул гэж юм бол бараг байхгүй. Танил талаараа гэсэн юм бол ер нь бол манайхан шиг тийм ар үрийн хаалга гэсэн юм бол ер нь бол байдгүй юм байна. Тэгээд эднийх нь одоо өнөөдөр ингээд би бас нэг шийдсаар хүүхэнтэй ингээд ярьж байгаа хоёлаа асууж байгаа гэхэд бол эднийх бол ер нь тэгээд хамгийн гол юм нь бол ер нь тэгээд яг цалингийн дунддаж хэмжээ ер нь шийдсаар хүмүүс бол 1930-аад онд бол эднийх бол айгүй бүр үнэхээр ядуу байсан гинэ. Тэгээд тэр үед айгүй Швейцар хүмүүс Англ, Америк, одоо Канада, Австрал руу аягүйх гар дөрөж гарсан. Тэгээд тэр хүмүүс буцаж ирсэн үү гэсэн чинь баг бол ирээгүй, ер нь бол ихэнх нь тэндээш суурьшсан гэж байгаа. Тэгээд яг ахトゥ нартайгаа тэд нэр одоо мэдээж юугаараа ирж одоо амралтаараа ирж уулздаг гинэ. Тэгээд тэрнээс хойш одоо 1945 оноос Швейцар одоо нэг 2 дугаар дайны дараагаас аягүй ядуу ерөөсөө энэ шиг ийм сайхан хөгжилд бол хүрээгүй байсан. Бүгд л одоо юм хөдөө аж ахуй нөгөө яг хөдөө шиг байсан. Тэгээ Швейцар айгу ядуу ямар ч юу бай одоо сэрген босголт байх байхад одоо юунаас Испан, Итали, Франц, Испан, Итали өөр хаанах үтэй тэр гадраас одоо энэ босод орноос айгу хүмүүс ирж ажилласан байна. Аа тэгээд хүмүүс бол ер нь айгу хин Швейцар төгссөн. А Испан хүмүс бол Испан руугаа ер нь их ботсон гэв. Тэгээд ийм байдалд одоо тэрнээс хойш Швейцар улс манаас хөгжиж эхэлсэн. Швейцарын хамгийн гол хөгжөлт төлхүү юм нь бол одоо Швейцарын банк гэв тэр хүн. За бүх орны энэ нөгөө нэг хараар олсон мөнгө нөгөө манайхны нөгөө офшор дансны мөнгө чинь Швейцарын банк хамгийн найдвартай секреттэй байсан учраас айгүй мөнгө орж ирснээр бас энэ бас Швейцар улс бол нөлөөстэй гэдгийг тэр хүн үзчихлээ өнөөдөр ярьж байгаа хүн. Тэгээд ер нь одоо ингээд танаа Швейцар хүмүүс гадагшаа гарч ажиллах дуртай юу? Одоо жишээ нь одоо би ингээд танаагад оронд ажиллаж байна. Би өмнө нь Орос, Солонгост ингээд ажиллаж байсан. Энэ шиг ингээд ажиллах хүмүүс дуртай гэсэн чинь урд нь бол хүмүүс манайх айгүй ядуу байхад бол айгүй хүмүүс гарч ажиллаж байсан. А одоо бол манад бол тэгэх шаардлага болоод баг байхгүй гэж үзэж байна. Ягаад гэвэл манайх бид нар энд бүх юм маань байна. А тэгээд хамгийн гол нь ажиллах хүчний ба хамгийн уул сарны тогтоож байгаа зүйл бол бас цалингийн л яг эдийн засгийн л асуудал байна л да. Эндхийн бол яг медиум яг одоо дундарч цалин бол ер нь 40,000 гэж үзэж байна. Аа тэгээд одоо манайхаар бол төрийн ажилчид бол 7 хоног 42 цаг. Аа бусад одоо энэ дэлгүүр, мэлгүүр одоо бекерийн энэ төрлийн усуд бол 44 цаг ажилладаг гэж үзэж юм байна. Тэгээд эдний одоо энэ нэг одоо жишээ нь Берн хотын одоо энэ USB гэдэг нөгөө банкны одоо тэр менежер одоо директор хүн гэдгсэн чинь өнөөдөр надад одоо тэр Сержио Армати гэдэг хүн гинэ. Тэгсэн чинь тэр хүн Итали. Тэгсэн чинь одоо тэр хүний сарын цалин бол 30,000-аас 50,000 миллион франкаар, Швейцар франкаар байх гэж битвэн гэж тийм байх гэж би бодож байна гэдэг юм Швейцар эмэлтэд хэлжээ. Тэгээд энэ хүний жилийн бонус нь гэсэн чинь 16 миллион хаалт одоо хаас гинэ. Бонус тэгж одоо Берн хотын одоо энэ UBS банкны тийм юу юм. Тэгэхээр одоо эднийх нь одоо хамгийн Швейцарын яг зарим баян хүмүүс ч байдаг да. Доогуур амьдралтай хүмүүс ч байгаа. Тэгээ хамгийн гол нь бол манайх одоо хүнээ барьж байгаа нь бол цалингийн Швейцар улсад энд амьдрах бидний боломж л гэж байна. Яагаад гэвэл Швейцар улс эдгээр цалингийнхаа 20% татварт өгдөг. А энэ татвараараа зарим хүмүүс чинь одоо Швейцар хүмүүс надад нөгөө нэг ажил хийх дургүй ч юм уу эсвэл хөгжлийн бэрхшээлтэй янз бүрийн улсад нь социал мөнгө аваад амьдраад байдаг юм. А тэгсэн чинь энэ эмэгтэй би бол хизээч социал мөнгө авч үдээгүй. Би үргэлж ажлыг олж исэн. Би үргэлж ажиллаж исэн гэв.
Тэгээ энэ хүн гэсэн ингээ гадуур гадаадын орнуудаар та ажиллаж исэн үү гэдгсэн чинь би гадаадын орнуудаар ажиллаж исэн. Би 19 нас хүрээд Англи, одоо Африк гээл, Франц, Итали гээл энэ хүн ажиллаж явж исэн гинэ. Тэгэж ажиллаж явж байх хугацаанда энэ хүн үргэлж одоо нөгөө АХФУ гээд одоо тэр нөгөө татвараа төлж байж исэн байна. Татвараа төлж исэн учраас энэ хүн одоо хөгшөрсөн байна одоо ингээд 60 гартаа байна. Тэтгэврт гараад энэ хүн одоо тэтгэврээ аваад энд амьдарч байна. Тэгсэрнээсээ бас одоо эдгээр чинь нөгөө жилд одоо 8000 франк одоо юу бас татвараа өгдөг гэж байна. Тэгээд зарим татвар төлөхөд ингээд бидний энэ татвар төлсөн мөнгөөр хүмүүс зүгээр амьдарч байгаа дурггүй байдаг гэдэг. Тэгээ ер нь танах ингээд айгүй ингээд сургалтанд одоо маш их тэтгэлэг өгдөг юм байна. Тэгвэл тийм ээ манайх одоо донд сургууль болон их сургууль одоо шифтар хүмүүстэй айгүй их тэтгэлэг өгдөг. А энэ бүх мөнгө чинь бол одоо татварын мөнгнөөс сурж байгаа гэж ярьж байлаа. Тэгээд танах айгүй их гаднаас бас ингээд хүмүүс ирж ажилтгүй гэсэн чинь манад бас гадны хүмүүс бол ийшээ ирж ажилтдаг гэм шифтар бас талингийн хэмжээ өртөг өндөр учраас гинэ. Ер нь бол бидний хамгийн гол нь урд нь танах маш их гардаг байсан үгээд тэгсэн чинь урд нь гарч исэн тийм учраас одоо энэ нөхцөл бол манайх бол гарах нь хамаагүй гарсан. Биднэрт гарах шаардлага байхгүй. Ягаад гэвэл бид нэр өөрөө уусаад бидний цалин хангалттай байгаа. Бид нар татвараа төлөөд амьдарч байгаа учраас гэж эднийх үзчихлээ. Тэгээд ер нь бол тийм одоо улсын одоо жишээ нь эднийх ч одоо тэр барилгын инженерүүд одоо тийм хүмүүс бол одоо маш их өндөр цалин бас авдаг юм байна. Тэгээд одоо чүүг цагдаа эмч гурав бол бас мэдээж өндөр цалинтай гэдэг юм байна. Тэгээд энэ гурав өндөр цалин өгснөөр эдгээр чинь нөгөө нэг ари алга гэж нэг юм байхгүй, авилгал гэж байхгүй юм. Ягаад гэвэл хүн эмчэд үзүүлчихлээ. Цагдаад мэдээж ямар нэгэн асуудал асуухад цагдаагаас эхлээд шүүгч рүү явна. Гэдэг юм байна. Тэгээд ер нь цалингийн яг дундаж хэмжээнд бол 4000 тэгээд яг 4000-аас доош зарим нь 3500 3000 гэдэг. Тэгээд яг юм байна. Гэтэл цалин нь бол бас их байдаг. Амжиргааны төвшөндө хүрдэг. Тэгээд хамгийн гол нь цалин л болж таарад байна л да. Тэгээд эднийхэн оюутны солилцоонуудаа одоо жишээ нь Австрал, Канад, Америк руу одоо мэдээж Англи руу одоо хөгжилтэй орнууд руу оюутны солилцоог аягүйх явуулдаг юм. За. Монгол руу бол бараг явахгүй байх. Ягаад гэвэл танай Монгол руу яг хаа Монголын түүхийг судлах гэсэн яг цөөх ойд бол байх байх. Ер нь бол нэг их явахгүй байх гэдгийг хэлж ийлээ. Тэгээд ер нь хит ойд нар бол нөгөө нэг юу юм бэ лээ. Илүү их одоо гадагшаа гарч ажилласан ч гэсэн одоо эргэж бүгд яг одоо татвараа төлдөг учраас эргэж улстай яж амьдрна гэдэг. Манай Монголын хувьд бол биднэрт одоо тийм юм алга биш. Миний хувьд бол жишээ нь бас татвар төлөөгүй л явж байна. Одоо төлөх юмсан гээл тийж. Тэгээд яг ингээд энд чинь ингээд одоо Монгол ороод ажиллах хэрэг чинь энд хийж байгаа биднэрийн хараарч вэ? Оюутнууд ингээд ялгаагүй ажиллаж байгаа ч гэсэн яг нөгөө нэг хилж байгаагаар нөгөө биднэрийн энэ цагийн хөлс маань Монголд очиод амьдрах одоо юунд яагаад ч хүрэхгүй вэ? За. За тэгэхээр баярлалаа Нимкагч. Тэгээд Нимкагч яриан дээрээс ойлгож авсан багцлаад ингээ хэлэхэд бол за швейцар улсууд бол нэгдүгээрт бол гадагшаа гарч улсууд нь ажилласан гэсэн татвар төлөөд эргээд одоо нас хөгшөрсөн хойноо татварынхаа тэр мөнгөөрөө нутагтаа амьдрнаа. Энэ бодлогоор бас хүмүүсээ эргэж татах бодлого явж байна тий. Тийм учраас энэ хүмүүс гадаад орнд ажиллаж байгаа ч гэсэн улстай одоо татвараа төлж байна. Тэр манайх одоо манай энэ татварын мөнгө одоо бид нарт бол ерөөсөө өөрчлөгдөв шүү дээ. Аахгүй одоо бидний татварын мөнгө хаашаа ч орж байгаа юм мэдлэхгүй тий. Аа. Тэгэхээр татвар бол яг татвараа төлснөөр энэ мөнгө нь орж байгаа учраас бас хүмүүс нь эргэж улстай бас эргэж шалтаг болж шүү дээ тий. Шалтаг болж байна тий. Татвараа төлөхдөө зарим нэг хүмүүсээс их баяртайгаар төлдөг. Яагаад гэвэл би энэ татварыг төлснөөр би энэ улсад амьдрна. Миний хүүхдүүд боловсрал эзэмсэн нь одоо миний бүх одоо таатаа нөхцөлийг би уулан дээр очиод хаус барьсан ч гэсэн манах руу хар зам тавиад өгөн гэрэл тогийн маань залгаад өгөн гэж хүмүүс нь үздэг юм байна лээ. Тэгэхээр манах бас одоо гол юм нь бас энэ дээр бас хандвал хүмүүс бас эргэж бид нар хэдий гадаадад ажиллаж байгаа ч гэсэн бид нар баяртайгаар татвараа төлөөд дараа нь бид нар амьдрах бололцоог мань Монгол орн бас хангаж өгөх хэрэгтэй юм байна. Үнийг бас юм нь бас нэг иймэрхүү байна. За наа чи бас нэг том эрх хөшүүрэг болж ирж байна шүү дээ тий. Тэгээ за эрх Манайх бас санал нэгдэж байгаа бах тий. За өнөөдөр бас шинээр орж байгаа Германаас орж байгаа оюутаагаас та бүхнийг бас танилцуулъя. Оюуг танилцуулж гээд тэгээд оюу бас Германы талаар энэ тал дээр бас өөрийнхөө бодлыг хэлэхгүй юу тий. Өнөөдрийн сэдвийн хүрээнд тий Герман бас ямар бодлого барьж байна? За бүгдээрээ сайн уу? За Германы талаар ярих юм бол Герман ерөнхийдөө боловсруулаар бол хэд хэргүүлэх орны таанд ордог. Тийм учраас нөгөө гадагшаа гардаг оюутны одоо бусад орнуудыг бодвол харьцангуй бага. Яг тэгэхээр их орондоо
дэлхийн боловсролыг эх орондоо хангалттай бүхэл боломж бололцоо нөхцөл байдлаар хангагдаж сурчиж байгаа болохоор гадагшаа гарах оюутан залуусын тоо бол төгсөө тэнд ажиллах залуусын тоо бол харсангуй бага байдаг. Тэгээд төрөөсөө юу гэж бол дэмждэг вэ гэхэлэр герман оюутнуудаа их сургууль бол үнэгүй бас яг үнэгүй биш. Энэ болохоор нэг бол татварынхаа мөнгнөөсөө гарч байгаа учраас герман залуучууд бол их орондоо үнэгүй суралцдаг. Тэгээд сурах орчин нөхцөлийн хувьд бол бүх байдлыг бол бүх боломжийг төрөөс хангаж өгдөг. Кампус тухайн их сургуулийг тойрсон чөлөө цаг өнгөрүүлэх боломж нөхцөл боломжийг бол бүгд энгийн гаргаж өгдөг. Тэгээд ажлын байрны тал дээр бол одоо тухайн ажил олгож байгаа байгууллага улсаас ч юм уу тухайн хүнийг бол цалингийн системээр хамгийн өндөр байж болох хэмжээний амьдралд бол хөрөлцөө хэмжээний цалинг бол олгодог. Энэ нь болохоор гадагшаа гарахгүй байх бас нэг том шалтгаан болдог. Тэгээд дээрэс нь герман улс ер нь ганц герман гэлтгүй Европ даяараа нөгөө нэг цаг агаарын байдлын хувьд бол жилийн бараг хагасаас илүү хувийн нөгөө нэг нар байхгүй бороотой байдаг. Тэгээд яг нөгөө нэг нар гардаг гоё улирлынхаа хэсгээр нөгөө нэг хүмүүс маань амралт цугаалдах хийдэг гадагшаага одоо ямар нэгэн байдлаар тэр амралт цугаалгын мөнгийг бас цалин дээрээс нь урамшуул болгож өгдөг. Ихэнх бүрхэг өдрө ажлын бүтэмж багтай бүрхэг өдрүүдээрээ илүү нөгөө нэг их ажилдаг. Харин нөгөө нэг яг улирлын гоё өдрүүдээрээ үнтэй гоё ажил хийдэг учраас тэр мөнгийг нь бас нөгөө нэг тухайн мэргэжилтний ажилуулж байгаа газраас нь тэр мөнгийг нь олгож өгдөг. Дээрэс нь оюутнуудыг болвол тухайн салбартаа үнэнт ажиллах эсвэл ингээд цаашаа илүү амжилттай ажиллах оюутнуудыг олвол оюутан байх төгсгөөс нь өмнө оюутан байхаас эхлээд нөгөө нэг тухайн компани дээрээ юу болгоод ажилтан болгоод авдаг. Тэгээд хангаж болох бил нөхцөлөөр хангадаг. Одоо компанийн нэр дээрх машинаар хангадаг. Байр илүү гоё том байранд өмдрүүлдэг ч юм уу бүх боломжоор нь бас хангаж өгдөг. Тэгээд бас миний нэг хэлэх гэсэн юм бол одоо хэрвээ германд ингээд ирээд ажиллах асуухан бол хүүхдүүдээс асуухан бол чи юу болох гэсдэг вэ гэвэл герман хөтэй айгүй амар яг нөгөө нэг юу гэж би ингээд морь унтахыг заадаг багш болохыг хүсдэг. Би биеийн тамирын багш болохыг ихэнтэй л багш болохыг хүсдэг. Тэгээд хэрвээ Монгол очиж асуух юм бол хүүхдүүд хэвчлэн би банкны захирал болно, би том дарга болно гэж хэлдэг бол герман хүмүүс хүүхдүүдтэй тийм багаасаа нөгөө нэг хүмүүжүүлэхтэй хүний хэн байх нь чухал биш, туртай юм хийх ёстой гэж хүмүүжүүлдэг. Монголд бол энэ одоо нэг цензур тогтцсон. Хэрвээ чи мундаг дарга болох юм бол гоё мөнгө олдог бол мөнгө олох юм бол гоё амьдрна гэдэг юм шиг санагддгийн. Тэгээд бас нэг хэлье гэж бодсон юм маань юу вэ гэхэлэр яг энэ бол хэрвээ би инженерээр төгссөн бол би инженерээр л ажиллана тэнд тухайн компанид би одоо барилгын инженерээр төгссөн бол би тухайн компанид барилгын инженер хийх өөр би өөр шал өөр газар очиж байгаль орчны инженер хийгээд явахгүй. Монголд маань болохоор одоо жишээлбэл нэг хүн багшаар төгссөн байлаа гэхэд өөр нэг газар очиод банкны ажилтан болох ч юм уу эсвэл нэг хүүхдийн төлөө байгуулах очиод ингээд яг өөрийнхөө төгсснөөс гад өөрийнхөө боловсрч гарснаас шал өөр мэрэгчлэлээр сурдаг юм. Учиртагтай санагддаг тийм. За баярлалаа. За соёлоо одоо бид нар бол одоо бусад орнуудынхаа төлөөллийнхаа төлөөлөгчдийн сонсчлоо. Одоо Австриас үлдэж байна тийм. Тэгэхээр таны амьдарч байгаа хотод улсад бидний ярьж байгаа сэдвийн хүрээнд яаж зохицуулаад байна вэ? Энийг нэг хэлээч. Тэгэхээр Австри улсын хувьд болохоор 8 сая хүн амтай учраас ер нь бол хүмүүс нарийн мэрэгчлэр сурдаг. Тийм ихтэй сургуультай тийм их сурдаггүй. Одоо оюутнууд нь яг бүр үнэхээр тэр нөгөө хиний хэлснээр яг одоо юу гэхээр карьер хөгж байгаа хүмүүс нь л ихтэй сургууль сурдаг. Тэрнээс бол би одоо барилгач болно аа эсвэл би одоо юу гэх юм зөвхөн хан боддог одоо будагч болно гэх юм. Тэгэл яг бүр жижигхэн ганцхан ширхэг юмыг сонгож аваад хүүхдүүд нь зөвхөн тэрүүгээрээ мэрэгжлийн сургууль сураа авч тийм байх. Тэрийг нь болохоор нөгөө төгсөхдөө дипломтой төгсөх тэрүүгээрээ бүр мэрэгсэн дипломтой төгсдөг учраас тэр хүн нь зөвхөн тэр салбартаа л ажиллана.
Одоо тэр академик гээд боловсралтай тэр магистр, доктор, бакалаврууд нь болохоор ингээд цаашаа өөрийгөө хөгжүүлээд одоо тэг том том нөгөө төрийн байгууллагуудад ажиллаа явцдаг. Яг тэр жижиг төвшний одоо юу нарийн мэрэгжлийн ажлыг хийж байгаа хүмүүс нь тусгай сургуулиудаар төгсөөд тусгай сургуульд 16 наснаасаа эхлээд бэлтгэгдээд тоотно 3-аас 4 жил тэр одоо мэрэгжлэр ингэж практикум дадлаг хийжгаад дээрэс нь жилд 2-3 удаа сургуультай яваад ингэжэж сургуультай төгсөөд мэрэгжил эзэмшдэг юм байна. Тэгэхэд ийм мэрэгжил эзэмсэн хүмүүсийн цалин айгүй өндөр байдаг юм байна. Одоо энгийн одоо бид нар гадаадын иргэд энд ажиллаж байгаа хамгийн доотлын хөлсөөр ажиллаж байгаа. Гэвч одоо тэр 16 наснаасаа эхлээд мэрэгжлийн сургуулиар төгсөө сураад мэрэгжил эзэмшээ явж байгаа хүмүүс нь болохоор бидний бодвол нөгөө одоо зэрэг гэж нэрлэж байгаа байхгүй юу? Мэрэгжлийн дипломны зэрэг гэж нэрлэж байгаа байхгүй юу? Тэрүүгээрээ зэрэгээр ингээд нөгөө ажлын үнэтэй явчихна. А за жишээлбэл би нэг бас тэр одоо заавал дипломтай байх шаардлагагүй гэдэгт нэг жишээ хэлээ л да. Одоо жишээлбэл манай нөхөр бол ингээд нэг сүлжээ тийм цахилгааны компанид ажилладаг. Өөрөө болохоор яг зурагчин хүн. А тэгсэн мөртөө яг юм техникийн зөвлөхөр ажиллаж байгаа байхгүй. А гэтэл тэр сар яг тэр ажилтан байрн дээр нь болохоор яг тэр тухайн компани нөлгөр болохоор өөрөө техникийн зөвлөгчийг авдаг. Гур мэрэгсэн сургуульд өгсөн хүнийг авдаг байсан чинь манай хүн өөрөө нөгөө өөрийнх нь нөгөө чадвар нь нөгөө техниктэй маш сайн харьцдаг чадвар нь ухаан байгууллагын одоо ярилцлаганд өөрийнхөө нөгөө анкета бүгдлэгтээ өгсөн тэр нөгөө өргөдөл хямбар тий CV дээрээ бичиж өгж байгаа. Дээрэс нь хавсарч материалаа өгж байгаа. Би ийм юмны мэдлэгтэй, ийм юм програмдэр ажиллаж чадна гэдэг ингэн гот бас австар болоо заавал ийм том өндөр мэрэгжил хийн диплом шаардлагаар чадвартай хүнийг бас ажлын байранд авдаг юм байна. Бас өндөр ажлын байр. Тэгээ яг уу одоо жишээлбэл ажлын байран дээр ажиллаад 2 жил болж байгаа ч гэсэн нөгөө тухайн нөгөө багийг хариуцж ажилладаг одоо багийн толгойлогч гэж байна штэ. Толгой ажил гэж нэг одоо юу гэм Монголоор хэлэх юм бол одоо менежер штэ. Одоо тийм төвшөнд хүрчээд байгаа байхгүй юу? Тэгэхээр нөгөө цаад байгуулах нь өөрөө маш үнэлж байгаа л та чадвартай хүмүүсийг ингээд харах нүдэн одоо харах үндсэн шал өөр байна. Тэр хүний төгсөн диплом дээр бичигдсэн дүнээр биш, сургуулийн тэр нэрээр биш те. Яг ингээд яг бодит ажлын байран дээр нь процесс дээр нь ингээд бусдаа хэрхэн хандж байна, ажлын тэр сайн одоо хамт олонд хэрхэн зогцож байна, ажлаа хэр сайн мэдж байна, хэрхэн хурдан ямиг сурж байна гэдэг юм ингээд. Тэгээ ингээд айгүй хурдан хүний үнэлээд тэр үнэлэмжээр ингээд жил ирэх тусам цалин 15% нэмэгдээ явчихдаг юм байна. Тэгээд яг та ер нь бол австрын хүмүүс ажлын байраа тийм их солидгүй. Яагаад гэхээр нэг ажлын байран дээр хэрдээ олон жил ажиллах тусам жил ирэх тусам цалин нэмэгдээ явна. Тэр үднээсээ дахиад шинэ ажлын газар орох одоо тийм сонирхолтой байдгүй. Тэгээд австрчууд бол 8 саяулаа уулзраас нэх тэгэж дөрүүж ийш тишээ одоо мөнгөний төлөө одоо гадаадын орн рууд руу яваад байдгүй. А явлаа гэхэд зүгээр тодорхой хугацааны дагуу одоо тэр тухайн компанид нэг 3 сар ажиллаж байгаа юм уу те. Одоо нэг юм одоо юу гэм проект ажилт байдаа гэхэд хүн тэр проект ажил дээр ингээд ажиллачаал 3 сар ажиллачаал эсвэл жилийн одоо төсөл байдаа гэхэд яг тэр төсөл дээр нь ажиллачаал буцаад ирэх гэдэг юм уу. Тэгэж явдаг хүмүүс юм байна. Тэрнээс одоо гадаадын орн рууд руу гэж ихээрэ дөрөж явж ажил төрөл хийдэг тийм хүмүүс биш. Ер нь бол Европтаар нэгэн баян амьдралтай, нэгэн амжиргааны юу гэх юм төрөөс явуулж байгаа бодлого нь өөрсдийн иргэдээ хангалттай амьдруулах боломжтой тийм бодлого явуулдаг. Тэгээ эрүүл мэндийн салбар нь өөрөө одоо энэ ажлын бүх энэ татвар болон ажил олгогч эрүүл мэнд бүх салбар нь хоорондоо одоо монголоор хэлэх юм бол Монголоор хэлэх юм бол нөгөө тойр гэж байдаг шүү дээ. Одоо тойр системтэй байдаг юм байна л да. Тэгэхээр одоо яадаг гэхээр ингээд бүгдээрээ бие биенээ холбоотой гэсэн утгатай. Түсээ эрүүл мэндийн салбар заавал ажил олгогчтой холбоотой, ажил олгогч бол заавал татвартай холбоотой, татвар бол заавал одоо хувь хүнтэй холбоотой ингээд бүр ядчих. Бүгдийг ингээд нэг системтэй ингээд багтлцсан. Түсээ эннээс гажуудах ямар ч арга байхгүй. Ямар ч одоо нөгөө мултарч үлдэх энэ одоо бодлого энэ тойргоос ямар ч гарах шанс байхгүй шанс байхгүй нэг нь тэр тойрогт ороод ажлын гэрэн дээр гар ус зурсан л татвартай автоматар очихгүй нөгөө Монголд шин жишээлбэл нэг эмнэлэг дээр очиад чамаа хин гэдэг бай нэр ус хүйсэ ингээд бүгдийг бүртгүүлээл гэрийн хаяга бүртгүүлээл дээд доод боловсралтай гэж бүх юма хийгэлдэв шүү дээ австрт хэлэхгүй нэг л удаа бүртгэл тат орсон бүрийн газар дээр нэр хийлээ бүх юм гараад ирнэ
Эрүүл мэндийн салбар дээр ажиллаж нэр хилээ бүх юм гараад ирнэ. Ажилгүйд орлоо нэр хилээ ингээд та хэдэн оны хэдэн сарын хэдэн тэгсэн байна ингэсэн байна ингээд бүх юм нэг системтэй. Тийм болохоор ингээд айгүй амар одоо юу гэх юм нэг юм одоо тийшээ явж ийм анкет болно. Одоо ийшээ явж ингэн гэдэг нэг юм хүнд тийм ачаал дараа үсгэж багхгүй. За. Энэ алтрал нь өөртөө нөгөө 24 сая хүн амтай ер нь бол мултинешнл улсчтэй. Тэнх нь цагаат зүйл байгуулалт 1860 он байгуулсан ер нь бол UK-ийн колонис одоо өөртөө суурьшсан улс гэж явж байгаа. Тэгээд ер нь бол энэ тэндээс айгүй олон цагаат байгаа. Дөрөвчд ч бас байгаа. Тэгээд энэ 24 сая хүн амтай улсад бол 42 сургууль байдаг. Тэгэхээр манай дугаарыг сургуулиуд дээр харьцуулахад бол насар их дөрөв гарч байгаа. Тэгээд энэ 42 их сургууль нь бүгдээр ихэнх нь дэлхийн бас сургуулиуд байдаг. Тэгээд энд ажил эрхлэх хөдөлмөрийн одоо нас нь бол 14 наснаас эхэлж байгаа. 14 наснаас эхлээд хүүхдүүд нь ажил хөдөлмөр эрхлэх одоо хууль ёсны одоо бүрдэж байгаа. Тэгээд татвар төлөөд ажиллах юм. Гэхдээ яг насанд хүрсэн хадалттай адилхан одоо ажил хүнд ажиллахгүй. Яг өөрийнх нь бие нас сэтгэлзүйдэн тохирсон ажлыг болоод ажлын байрлалтдаг. Тэгээд цагийн бага байх жишээ. Тэрний яаж хэрэглэх ажил хийх одоо юу гэн суурийн тавьж өгч байгаа байхгүй ажил хийх. Одоо тэгээд энд Facebook дээр маш олон группүүд байдаг. Ажлын групп одоо жишээлбэл манай хүүхэд 15 настай одоо ажил хиймээр байна гэж та нарт одоо зүлгээ тгшлүүлэх хүн байна уу? Манай хүүхэд ажиллахад бэлэн байна гэхэд л хүмүүс өө манай зүлгээ тгшлээд өгөөч тэл өдрөө утаа өгөөч цаг зүгээр. Тэгэхээр ямар хүүхэд ажил хийж ин гэж итгэхгүй яг энэ ч шаргаар мөн байгаа. Бид сурж байгаа учраас тийм. Тэгээд яг Японтай яг адилхан энд бол нарийн мэрэгчлэл ер нь бол илүү үнэлэмжтэй яг тэгэхээр nursing child care одоо инженер ч юм уу за carpenter одоо мужаан зужаан за тиймэрхүү коллежийн мэрэгчлүүд бол маш их эрэлт хэрэгцээтэй. Тэгээд гаднаас маш олон ажилчин авдаг одоо skill migration гэдэг нөгөө лист гаргасан байдаг аахгүй ийм чадвартай ийм ажилтны талтай хүмүүсийг одоо бид байнгын оршин суугчаар авъя гэд. Тэрдэр нь бол нийгмийн нэрсүүд байх чинь. Манайд бол төвлөгч гэхэд одоо бүгд маань хийдэг бол энд одоо тарианд төвлөгч одоо юу гэдэг унтуулгын төвлөгч өөр юу гэх шиг ингээд хадаа салаа явуулдаг. Ахмад насныг асрах суулч гэдэг юм уу. Гэтэл чинь эдгээр тусралтай хүмүүсийг бодвол илүү өндөр цалинтай яг таны хэснэр нөгөө юу ажлын жилээрээ цалин нэмэгдчихэйдэг. Нэг олон тийш өргөөд тэгээд төрийн албан агш нар бол төрийн албанд очих хүмүүс бол гадаадд нь бол ажиллаж юм бэлээ. Тэгээд би нэг Монголд ажиллаж байсан үнтэй бас ярилцаж байхад яагаад одоо ингээд Монголд ажилласан юм бэ гэдэг нэг өгөр төрийнс байгуулгаар явсан гэж байгаа хгүй яагаад ингээд явж байгаа юм бэ гэхлээр төрийн албанд орохын тулд одоо 2 жил ингээд гадаад улсад ийм нийгэмд үлчсэн байх хэрэгтэй гэж үздэг юм байна. Тэгээд тэр тэрнийг тэр шалгуурыг хангахын тулд одоо ингээд хөгжил буур одоо үчиж буй усууд руу их томилтоор явдаг ч юм уу ажиллаар их явдаг. Гэхдээ мэдээж тэр нь бол гол цаад шалтгаан нь бол төрийн албанд орох одоо нөө иргэд устай ирж ажиллах гэсэн ийм их бодлоготой. Тэгээд татвар нь олгоор бас хамаарад 10%, 20%, 30%, 40% за бүр их орлоготой 50% төлөх жишээний. За тэгин гутлаа эдний хамгийн чухал юм нь бол safety. Ямар нэгэн одоо ажлын байран дээр ажилтнаа бертэж гэмтэх ажлаа үүрэг гүйцэтгэж чад бертэж гэмтэхэд бол тухайн байгууллага маш том хэрэгцээтэй маш том асуудалд ордог учраас хамгийн номер нэгт бол safety ямар нэгэн байдлаар одоо эрсдэлтэй алхам хийж болохгүй ямар нэгэн асуудал гарвал заавал байгаа бодлого менежертэйгээ холбогдох ийм зөвлөмж өгч идэг. Хүнд ажлыг бол өөрөө даахгүй янз бүрийн хүндээ шаардлагагүй гэж үздэг. Чи энэ хийхэд хийхгүй хийхгүй байж болно чамд хүн явуулъя гэж үздэг. Одоо би шал Австрал улсад ирээд 9 жил татвар төлөгчөөр амьдарсан байгаа байхгүй юу? За тэгээд магадгүй би дахиад 10 жил амьдарчаад Монгол улс руугаа яваад Монголдоо очиж амьдраа гэхэд би энэ улсад хөгшрөө татварын мөнгө авахгүй байгаад энэ улсад миний мөнгө үлдэж чад. Тийм тохиолдолд Австрал улсад өөрт нь бодлого өгдөг татварын та мөнгөө Монгол улстай авч болно гэдэг. Оо за за. Гэхдээ манай Монголын тал хамгийн гол нь тэрийг төлөх үү?
төлөхүү гэдэг. Энэ хоёр улсын хооронд найрамдлын гэрээн дээр нь бол байгаад байгаа байхгүй юу? Монгол одоо Монгол улсын иргэн энэ улсад татвар төлөгчээр ажиллаж байсан бол тэтгэвэр гарахтаа өөрийнхөө эх орондоо тэтгэврийн одоо ажилгүй суулгаад байж таа. Тэтгэвэр гараад гэхдээ Австрийн улсад бүхэн татвараа эх орондоо төлүүлж авч болно гэдэг хуулийн заалт байгаа байхгүй юу? За ийм бас нэг гоё юм байна. За дараагийн юм нэг юм бол одоо жишээлбэл би жилд юу гэх юм доотлон 16,000 евроны цалинтай ажиллаа гэхэд татварын буцаа олголт гэж өгж байгаа байхгүй юу? Тэр маань одоо миний аим хэдэн хүүхдтэй бай, хэрхэн амьдардаг вэ, ганц бие юу, эсвэл одоо юу гэх юм нөхртэй юу гэдгээ шалтгаалаад одоо доотлон 1,000 евроо ч юм уу те нэг татварын буцаа олголт өгчөж байгаа юм. Яг хөө энэ одоо яагаад ингээд ийм татварын юм яриад байна гэхээр Австрал улсыг одоо хөлдөөр нь байлгаж байгаа ийм одоо сайхан амьдруулж байгаа бүх хүмүүсийг амьдралын баталгаатай ингэж байлгаж байгаа зүйл бол миний харж байгаа үндсээр бол татварын бодлол болгож удаад байгаа. Биднэрт ажлын байрыг бэлдэж өгч чадчихээн. Бид нэр энэ ажлын байрн дээр нь ажилтнаараа татварын төлөх ёстой. А энэ татвар нь буцаад эргээд биднэрт ингэж нөгөө одоо нөгөө тойрог хэлбэрээ одоо нөгөө тойрог дотроороо ороод үн шимээ өгөх ёстой. Нийгмийн халамжаараа ч юм уу би төвөрт гарлаа гэхэл эсвэл миний үр хөвгөд одоо сургууль сурахт нь үн төлбөргүй сургах ёстой ч гэдэг юм ингээд цэцэрлэг сургууль ингээд. Тэгэхээр татварын бодлого нь маш сайн байна л гэж одоо хэлмээр байна да. Австралчууд яагаад Англи руу явж гин л да. Өдөр хугацаагаар ч юм уу прожектор бас явж гин ажиллаж гин. Гэхдээ заавал эргэж ирдэг. Яагаад вэ гэхэлэр нөгөө улс нь өөрөө амглан тайван, аюулгүй, янз бүрийн хатлаг дээр нь байдгүй. Тэгээд маш олон үндэстэн байдаг, дэлхийн өнцөг булан бүрээс байдаг, ямар ч арьс өнгөний үзэл байдаггүй. Тиймээс одоо ер нь олвол жил бүр болоод маш олон хүмүүс эдгээр иргэншил авахгүй, citizenship авах гэж одоо өргөдөл өгж байна. UK-гээс ирж байгаа, Канада, Нью-Зеланд, одоо юу Америкаас гих жишээ нь. Тэгэхээр ер нь олвол эдний хувьд олвол нөгөө бодлого нь амар зөв. Тэгээд нөгөө бүх татварын бодлоо одоо нөгөө хүнээ амьдрах орчин гэдэг бас амарч хөх штэ дайнд одоо нөгөө диссертим хэлбэрдэг газар бол бас хүн тогтхоо гэдэг бас сайн. Тэр бол цалингаараа бол Америкийг бол багхгүй одоо зарим салбар штэ. Айх гэхэд Америкт хэдэн бараг 100 мянган Америк доллар хүрж байгаад энд бол 60-70,000 доллар байх жишээ нэ зарим салбар. Тэгэхэд одоо цалингийн багч гэсэн их орондоо амьдрах юм байна. За бүгднгийнх мэдээллийг бүгд одоо сонслоо. Тэгээд одоо бид нар яагаад энэ бүгдийг яриад байна вэ гэхээр нэгдүгээр бид нар Монгол улсын иргэд, хоёрдугаар бид нар Монгол эх оронд минь энэ одоо бидний амьдарч байгаа энэ газар нутгаар байхгүй байгаа юм одоо байгаад байгаа учраас бид энэ бүгдийг харьцуулж яриад байгаа юм шүү. Үзэж байгаа үзэгчид бас энийг ойлгороо, та бүхэн бас энийг бас зөвөр хараараа бид нар энийг эх орондоо байлгах гад энэ бүгдийг дэлхий дээр одоо яг л адилхан тент хүн амьдарч байна амьдарч байна яг л адилхан хот байна уу бай яагаад Австрид энэ бүгд болоод идэв яагаад Германд болоод идэв яагаад пост байж болоод байгаа яагаад Улаанбаатарт энэ бүгд эсрэгээрээ байгаад байгаа энэ бүгдийг харьцуулж бид нар ярьчиж дараа нь бүгдээрээ гаргалгааг нь гарч энийг одоо ингүүл арай зөв юм болоо гэдэг имийг үзэгч та бас өөрөө бас юу яагаараа тунгаагаад санал бодлоо илэрхийлээрээ бид нар энэс гарцал олох гээд яриад байгаа юм шүү. Тэрөө харин хэлий гэж байгаа дундуур нь ингээд орхигдуулсан байлээ. А Германы хувьд Герман бол Европын холбооны улсуудын дунд болол нэлийн нөгөө нэг зөвлөх томоохон орнуудын нэг болдаг. Тэгээ Герман улсын хувьд бол хүний нөөц бол баян ямагт асуудал болсоор ирсэн. Тэгээ германчууд өөрсдөө бас нөгөө нэг 81 сая хүн амьдардаг гэсэн хэдий ч амьдрах орчин нөхцөл салингийн системийн хувьд бол айгүй дажгүй учраас бүгдээрээ ихэвчлэн нөгөө нэг карьер хөөгсөн хүмүүс нэг сургуультай сурдаг харин үлдсэн хэсэг нь бол өөрийнхөө сонирхлоо дагаад нөгөө нэг дунд мэрэгчлүүд одоо жишээлбэл бэкерид ажилладаг талах байрдаг хүн ч юм уу эсвэл тоож болдог ч юм уу эсвэл нөгөө махны дэлгүүрийн мах одоо зардаг хүн болдог ч юм уу энэ алганыг нөгөө нэг мэрэгчл сургалт үйлдвэрлэлийн төвгө манад байдаг шиг тэрүүгээр эзэмшдэг а тэрээс нэг авууштай айгу том чамдар нь болохоор Дуал студиум гэж германаар нэрлэдэг. Энэ нь болохоор 4-5 жил үргэлжилдэг. Эхний 3 жил бол дан практикум дээр ажиллаад, ингэж ажиллахдаа их сургууль байд юм уу? Эсвэл коллеж дээр юм ингээд практик мэдлэг хоёрыг хослуулж явдаг. Эхний 3 жил практик дээр голчлон ажиллаад, 4-р жил дээр болохоор дипломын ажил
илүү академик тал дээрээ төвлөрсөж эхэлдэг. Ингээдтэй тухайн одоо сургуультай сурна, дээрэс нь тухайн нэг байгууллагт хариулагдаж ажиллана гэсэн үг. Дээрэс нь суралцах тэр 4 жилийн хугацаанд ажиллаж хийгээд сураад явна гэсэн. Ингээдхээр нөгөө нэг цалинга яг тухайн гэрээ хийсэн байгууллагатайгаа тохирсон хэмжээгээр цалинга аваад дээрэс нь академик боловсруулалт бас аваа явна. Харин сургуулаа төгсөхдөө тухайн одоо нөгөө нэг гэрээ байгуулсан компанид 4-5 жилийн ч юм уу хугацааны гэрээ байгуулдаг. Тэгээд ийм болохоор практик дээрээ айгүй сайн болж төгссөн. Тэгээд дээрэс нь академик мэдээллийг хойлонгийн хослуулж авсан мэрэгжилтнүүдээ өөр гадны орнууд руу явуулахгүй, харин нөгөө нэг тухайн байгууллагатаа авчулдаг юм бодлого баримтлалтыг нь бас Монголд нэг нэвтрүүлчих айгүй сайхан санаа байна гэж би өөртөө боддог. За, ойлголоо. За, одоо нэвтрүүлэг маань өндөрлөх тийшээ хандаж байна. Тэгэхээр одоо бүгдээ нэг гаргалгаагаа ярилцаа. Тэгээ бусад улсуудын те бусад орнуудын одоо бидний ярьж байгаа сэдвүүдээр ямар ямар бодлого барьдгийг сонслоо шүү дээ. Энэ тал дээр өөрсдийнх нь бодлыг нэг нүгүү ярилцаад тэгээ нэвтрүүлгийг өндөрлөе гэж бодож байна. За, тулгаагаас эхэлэх үү те. За, пошоос эхэлье. Би тэгээд юун дээр төрнийхэн ярьсан дээр нэг шодраг байвал их зүгээр юм байна те. Мөнгө гаргахгүйгээр шодраг байж болно шүү дээ. Мөнгөөр нь татахгүй маа гэхэд тэрнтэйгээ холбогдуулаад ярьчихъя гэж бодоод байна. За, яг шудраг гэдэг нь сая ер нь анзаарсан бол бүх орнуудын өндөр цалин авдаг ч юм уу нэр хүндтэй мэрэгжил татар эмч хуульч хоёр тийм өмгөөлөгч бас яваад байгаа шүү дээ. Ерөөсөө бүх орн нэг нийтлэг юм байгаа даа байхгүй. Тэгэхээр юу гэлэх гээд байна гэхээр эмч бол яг хүний эрүүл мэндийг хамгаалж байдаг юм ээ тийм эмнэлгийн хэдүүд дараа нэр яа зүгээр ягаад хуульч шүүгч хоёрыг яриад байна гэхээр ерөөсөө хуульч шүүгч гэдэг хүн чинь ерөөсөө л юуны хамгаалагч байдаг юм. Шудраг ясыг тогтоогч биш үү? Тий. Улсын хий тогтоогч яг аль мэсний хэллэг нь. Ерөөсөөр бодит амьдралын хэллэгээр бол нэг Lord of the Rings гэдэг кино шиг ярих юм бол шудрагын хамгаалагч, гэрлийн хамгаалагч байхгүй ерөөсөөр. Айлгүй байтал. Тэг ер нь тэг. Энд амьдарч байгаа Европод, Америкт, бус орнд амьдарч байгаа бүх шүүгч яг дотроо юу бодож идэг вэ гэхээр би л таамаглаад байгаа. Би бол гэрлийн хамгаалагч гэж бодож амьдардаг. Би гэрлийн хамгаалагч. Би өндөр тал авахгүй гэж борчд биш. Би гэрлийн хамгаалагч, шудраг үнний хамгаалагч гэж өөрийгөө бодож амьдэрдэг. Цагдаа нараас нь надаас хүн айхгүй, би хүнийг хамгаалах хэрэгтэй. Намайг хараад цагдаа хүнийг ерөөсө дүрм тувцын хараад хүн баярлах хэрэгтэй. Ерөөсө хамгаалах юу байна гэж. Тэгэхээр миний бодлоор бол ерөөсө энэ шудраг үнний хамгаалагч маань шудрагны хамгаалагч байна гэдэг бол ерөөсө эхний зүйл юм болов гэж бодож байна. Эний ята хамаг суурийг нь тавих гол юмнууд. Энтэй холбоотой 30 секундээс юу сонирхолтой зүйлийг ярих юм бол ер нь бол одоо яг засаглалын хэмжээндээ орчиж байгаа юм да. Засаглалын ингээд бидний орчин цагийн засаглал гэдэг чинь гурван засаглал шүү дээ. Хууль тогтоох, тийм? Хуулийг хэрэгжүүлэх, тэг шүүх засаглал гэдэг. Гурван тусдаа институт байхгүй юу? Тим учраас нөгөө хүч нь хуваарлагдсан. Тэгэхэд энэ бол айгүй гой зүйл байхгүй. Шүүхч бол зөвхөн шүүхэй л юм. А юу нь болохоор зөвхөн хуулиа тогтооно. Одоо парламент ч юм уу тий. Тэгэнгүүт засгийн газар буюу нөгөө нэг хэрэгжүүлэгч агентлаг нь нэг хэрэгжүүлэлтээ хийгээд явцдаг. Аа тэгэд энтэй хамтартай сонирхолтой зүгээр 30 секунд юм хэлэхэд жил болгоны 5 сарын 3-нд Польшийн Бага хотод бүх орны элчин сайдын яам Польшийн засгийн газар цэцэг өргөдгий. За. Тэр нь ямар ч үстэй 5 сарын 3-ны конституц гэж. Одоо Польшаар бол конституц гэж ярьдаг юм. Аа англиар бол constitution гэдэг. Яасын би гэхээр ерөөс орчин цагийн энэ засгийн газрын энэ бүрэлдэхүүн гурван ийм тусгай нэгжтэй байж хүч хоримтлагдаад шудраг өмнө тогтдөг юмаа гэдэг одоо энэ онлайн энэ шин нэмийг хоошо дэлхийд анх удаа танилцуулсан. Яг баруунд Европод анх удаа танилцуулсан гэдэг юм. Түүхийг нь хөөх юм бол. Тэгээд та нар ер нь бол одоо энийг монгол үгээр бол арчлал гэсэн үг л дээ. Арчлал. Арчлал яагаад ийм албар хүчтэй мундаг юм гэхээр ерөөсө шудраг ясны одоогийн бидний яриад байгаа юмний хамгийн супер зүйл. Ерөөс сонгол явагддаг биш. Арчлал байхаараа шудраг байдаг юм аа, үнэн байдаг юм аа гэд. Одоогоор өнөөдрийн хүний төвхөнд орсон хамгийн шудраг эндээс магадгүй 5 жил 10 жил дараа бүр супер системтэй болж магадгүй, бүр мухач болж магадгүй. Гэхдээ одоогийн байдлаар энэ конститут гэдэг яг англиар бол конститюшн гэдэг юм хамгийн шудраг юм аа гэсэн утгаар энийг дэлхийн ертөнцид та нар бэлгэллээ гэд бүх элчин сайдын яамнууд цэцэг бэрэгдэг байхгүй симбол болгож баярлаа польшуудаа гэж. Польшос ихтэй юм биш үү? Тийм, Европын хамгийн ихнийх яг дэлхийн анхны анхны биш. Гэхдээ яг хөвгөлгөлтөнд
1954 онд би оны нь бол сайн мэддэггүй зэрэг судлаад үзэхэд болно. Хамгийн гоё нь энэ конституц буюу энэ арчлал гэдэг иймийг орчин цагийн арчлал дэлхий гэдэг юмд бэлгэлсэнд баярлаа гэдэг. Монголын элчин сайдын яам хүртэл элчин өөрчлөл ингэ сатиг өрөөд хүлээж байгаа байхгүй бүх хүмүүс ингэсэн. Тоошоо мундаг нь бол ийм гоё оюуны хөгжлийг дэлхийд бэлгэлсэн. А дайны хөлд өргөцсөн хамаг алтаа ингээд германд алтцсан учраас өөрхийн өнөөдөр амар ядаа. Германд алтцсан гэж оюулаг энергид нь штэ. Ер нь яг таа яг германд асар мундаг байсан яг энэ дээр дайны асар биш. Яг нөгөө дэлхийн алтыг цоглуулж чадсан учраас өнөөдөр том дугуурч чадж байгаа гэж би ховдоо боддгий. Аха. Яг дайныхаа нэг 4 жил явсан. Аха. За дэлхийн дай биш алтны дай гэж нэрлэдэг дай судалдаг хүмүүс байлаа. Яг би конституцийн талаар ярьчлаа шүү, тийм ээ. Нөгөө засаглалын талаар яриад явчлаа. Тэр яг миний хувьд бол гаргалгаа тэр тал руугаа хөгжихгүй бол бидний ярьж байгаа энэ төвшөнд вэ. Тэгээд тийш дээш хэрэг явангод ер нь яг мөнгө гэж байгаа мөнгөний дээр нь шудраг эсэ байгаа байхгүй тийм ээ. Шудраг байгаа учраас тийм эрүүл мэнд бус юм нэгэд дашгай авчихсан болов уу гэж бодоод тэрний төлөө зүтгэх систем болов уу гэж одоо яг хэцүү зүйл дээ. Магадгүй худлаач гэж чадахгүй ч гэж магадгүй чадчихна. Гэхдээ бид нар өнөөдөр ярьж ич тийм бид нар өнөөдөр ярьж ич эхэлж ич энэ бүгдийг ядаж 5 хүн ярьж цаашаа 5 хүнийг сонссон дахиад 5 хүн 10 хүн энийг ярьж ич бид нар өнөөдөр өөрийнхөө одоо эсэргээрээ яваад байгаа нийгэмд маань бас нэг өөрчлөлтийг авчрах юм болов уу гэж бодоод байгаа байхгүй. А хинч ярихгүй ингээл ягаадах юм бол тэр нөгөө нэг одоо хаач байхгүй айгүй сонир нийгэм байгаа шүү дээ. Одоо түрүү манай мөөг хэлж шүү дээ. Өнөөдөр Монгол ажлын байранд орё гэх юм бол заавал намын гэрчлэгтэй хэрэгтэй. Заавал нэг их сургуулийн те магистр юутай байх. Тэгтэл өнөөдөр бусад орнуудад намын гэрчлэгээ түүч ажилд хэрэг болохгүй шүү дээ. Тэ? Тийм. Тэр энэ зөвхөн Монголд байгаа дээ шүү. За байлаа. Ийм асуудал лившсэн байлаа. Тэгэхээр эхний ээлжинд бол нөгөө гэрлийн хамгаалагчт нь аа тэдний шууд доор зах дээр ингэсэн гандал шиг байгаасаа л бидс чинь да. Аа. За айгуу сайхан санал төвшүүлж байна те. Ер нь бол санал айгуу нэгтэй байна. Одоо Польшоос оролцож байгаа. Шүд уучлаарай гинт амар дайраад байна. Зүгээр зүгээр те. Гинт амар байна. Тийм тий. Өнөө үнэхээр оо шудрагас гэдэг бол тий тэр чинь бол тэгэл одоо хой хүний өөрийнх нь хариуцлага ухамсар ингээл айгуу давхар давхар ингээл бүгдээрээ орой авчихсан шээ тий. Тэгээ энэ дээр яг уу Японд энэ мондөг хөдөлмөрч энэ хүмүүсийн эн чинь бол бас латуу нийгэмтэй улс шүү дээ. Японч бол тий дэлхийн бүхэл улс орны мэдэх байх. Ер нь Япон бол хамгийн одоо нийгмийн хатуу чанга ард иргэдтэй ч гэсэн чанга байж чаддаг газар болов гэж боддгийн. Ер нь энд амьдарч байгаа монголчууд ч гэсэн тийм үзэл бодолтойгоор одоо бүр ингээд японочдсан болцсон монголчуудыг харахад бол яг л Япон хүний нийгмийн амьдралыг бол харуулдаг монголчууд дондоо очиход тэгээд яг хуу түрүүн нөгөө ярих гад орхигдуулсан манай Монголд нэхэл ахвал авилгал гэл ингээл нэг юм яригдаал байгаа штэ тий эн чинь гэхдээ нөгөө нэг газар айгу удаан ажиллах нэг газраас ерөөсө тэтгэвртэй гарахгүй байгаа л гэдэг тий манайхан ч одоо эрдэм шинжилгээний байгууллагууд нь ч тэр гэсэн ер нь өшөө бусад газрууд нь ч гэсэн маш удаан хугацаанд ингээл нэг суйрандаа нэг альбан тушаалдаа ингээл байгаа л айгаал тэрийгэл хийгээл яах сонирхолтой байдаг шиг яг уу би зүгээр энтийхтэй харьцуулж үзэх юм бол эднийх сонио жил 4-6 жилийн давтамжтаар одоо мэрэгжил ажил альбан тушаалаасаа хамааралтайгаар альбан байдлаа одоо ажил байр оршин сууж байгаа нутаг бүх юмас сэлгэж ингээд байнгын солилцоо явагдчихдаг. Жишээлбэл одоо нийгмийн халамж нийгэм одоо манай Монголоор нийгмийн даатгалын газар ааш тий тэнд ажиллаж байгаа байцаагч нар тэнд ажиллаж байгаа одоо нөгөө татварын байцаагч нар тий тэд нар жишээлбэл 4 жил тутамд одоо ингээд байраа сэлгэжээдэг. Одоо Токио хотод ажиллаж байсан хүмүүс бүр хойд нутаг руугаа явах жишээтэйгээр ингээд бүр ингээд хүмүүс нь байнгын солигдож явдаг. Тэр хооронд хүн угаасаа нэг доороо нэгээс 2 жил ажиллаа. Тэгээ 3 дахь жилээс нь эхлээл ерөөсөө ингээд эргэн тойрныхоо хүмүүстэй бүр ингээд ойр дотно олол. Тэгэл ингээд хүмүүс ойр дотно контактанд улам их ороод байх тусам л нөгөө янз бүрийн элдв янз бүрийн арай арай янз бүрийн агууд нь ортол. За чи би чамаа тань нь штэ тэ чи намайг ингэсэн штэ гэдээ ийм яринууд нь эхэлдэг гэдгээс сэрэмжлээд гэж бодож байгаа юм би хувьда бол. Энээс сэрэмжлээд тэр албан хаагчтайгаа байнгын сэлгэж харин тэр сэлгээд явж байгаа хүн болгоны амьдрах орчин нөхцөл очиж байгаа хот болгон очиж байгаа газар болгон адилхан боломжийн байранд одоо төрийн албан хаагчтайгаа хамруулах боломжтой байр савнд амьдардаг ажилтны цалин нь ойлгомжтой хийх ажил нь ойлгомжтой ингээд ийм байдаг жишээ бас байгаа юм. Тэгээд мөн адил нэг ярих зүйл гэвэл хүн бүр зүгээр л дор бүр нэ өөрсдийнхөө тий өөрсдийнхөө одоо би энийг хийж чадна гэд бодсон л байгаа тэрийгээ л хийгээл явчвал уг нь болох юм шиг санагдаад байхгүй. Бүр тэр ч биш тэрийг ч бас хийчи. За энийг ч бас хийчмээр л байна ч гэдэм үнэг ийм тал бүрлөө ингэсэн
ямар нэг юм ялах гэсэн те ямарваа нэг юмд би илүү байх юм шүү. Би л энийг хийчихвэл одоо биний л хийсэн илүү байна шүү гэдгийг гэсэн ийм нэг жоохон үзлээсээ бас жоохон салаад бүгдээрээ манай Монголын одоо залуу 18 настай залуучуудаас асуулт ер нь за чи ингээд нэг ийм цагийн ажил хийж чадах уу гэхэд ер нь хийх хүсэлтэй хүн би байхгүй болж байгаа болов гэж би хувьдаа зүгээр бодож байгаа юм. Одоогийн зүгээр л өөрөө хол дүгнэлт дээр бол ер нь нэг ажил голох шинжтэй тий. Ямарваа нэг юмас шантрах одоо голох би ингэхгүй юм а би ийм хүн биш юм а. А манай нөгөө дуун дээр ч гэсэн залуучууд одоо хүмүүс ярьдагш бид нэр их тэнгэрлэг ард хүмүүс юм а тийм монголчууд гэдэг бол тэнгэр заяатай хүмүүс юм а гэж ярьдаг л та. А тэрийг нэг талаараа бол гайхалтай юм сайхан юм гэж хүлээж авч нэг талаараа бас жоохон арай л бас сэтэрхий дэврэгэ дэмий юм уу гэж боддог байхгүй юу. Тэнгэрлэг байж болно тэнгэр заяатай байж болно гэхдээ тэр заяагаа зөв идэлж явах хэрэгтэй юм а. Тэгэхгүй бол бас ямар ч уршиг насыг бас хүн үүсэх вэ. Тэгэхээр бас залуу байгаа залуу үеийнхэн маань алхам тутамдаа өөр тохиолдож байгаа альва ямиг зөвхөн энэ бол миний л хийх ёстой юм шүү гэдэг чин сэтгэлээрээ энийг би хийж чадвал энээс цаашаа одоо өшөө бусад хүмүүс маань ийм байх юм шүү гэдэг нэг ийм гоё бодолтойгоор ингээд бас урд хурд хайлуулаад зөвхөн өөрөө өөрийнхөө урд байгаа өөрөө өөрийнхөө хариуцсан юм. Япончуудын амар амиагчсан арт юм гэж ярьж. Мэдхгүй одоо Японд удцсан монголчууд ч гэсэн монголчууд тийж хүлээж авдаг. Одоо ойр тутны хахтуу төрөс авдаг гэсэн айгүй амиагчсан хүн. Бүр Японд өчнөө олон жил болоо бүр амиа боддог болоод ирсэн гэж ярих хүмүүсийг би олонд сонсчихсан л тоо. Энэ яагаад ийм болсон гэхээр энэ нийгэм нь угаасаа тийм. А хүн хүний юмыг урдуур нь орж хийх шаардлагагүй. А тэр бол их муухай их соёлгүй их бүдүүлэг үйлдэл болж таарна. Тий их бүдүүлэг байж таарна. Тэр нөгөө хүний хүндлэхгүй байх гэсэн үйлдэл болж хуваарж байгаа байхгүй эсвэргээрээ. А харин тэгснээр та өөрөө өөрийнхөө урддах юмыг хүнд садаа болохгүйгээр а хүнээс хүнд ача одоо ямар нэгэн чирэгдэл учруулахгүйгээр а эсвэл хүнд нэх илүү гарч зааж даавахгүйгээр том өөрийгөө дүгүлэхгүйгээр чи зүгээр л өөрийнхөө хариуцсан ажлыгаа чиний өөрийн одоо хийж чадах юм юу вэ? Чи өнөөдөр гараад гэрээсээ гараад чи юу хийж чадах вэ? Тэр хийж чадах юм чинь л хийлээ л байдал чинь ямар нэгэн үр дүнд хүрэх юм аа. Тэр нь бас л тэр уус орондоо үзүүлж байгаа хамгийн том хувь нөлөө чиний үзүүлж байгаа хамгийн чухал хүч үзүүлж байгаа нөлөө чинь юм аа гэдгийг л одоо уг нь энэ арт хүмүүс болон тэр одоо бас тэрийг л баримталж явж байгаа болохоор японочууд эх оронч үзэлгүй гэж бас хүмүүс боддгийн а бид нар ч бас анх ирээд тийж бодчихсон японочууд ямар их оронч үзэлгүй юм бэ жишээлбэл японы залуучууд одоо гадны хүмүүстэй суух сонирхолтой байдаг ч юм уу те энэ бол маш том аюул хүн одоо улс орны хүн амын өсөлтийн хамгийн том аюултай юм асуудал шүү дээ энэ бол гадны хүнтэй сууна гэдэг бол за тэгтэл хэдий тийж бодож байгаа ч гэсэн тэр хүмүүсийн явдггүй те улс орноос явдггүй гадагшаа сурдггүй улс орондоо байгаад болж байна. Гэхдээ тэднэрийн бол өөрийнх нь өөртөө авсан үүрэг хариуцлага энэ улсын иргэн болж төрсэн үүрэг хариуцлага өндөр тухамсралч чаддаг гэж би хувьдаа бодоод аа тэднээсээ үүдэд энэ улс орон бол бүх хүмүүс нь хөдөлмөрч ажилласаг гэдгээр гайхагдаж явдаг болов уу гэж бодож байна. Аа тэгээд энд бол ажлын байр одоо сүүлийн онуудад бол жил тутам залуучуудын тоо цөөрөөд наслалтаараа хөгшөлтэй хүмүүс маань ихэнх нь болж хувраад ингээд ажиллах хүчний энэ улс бол алдчихж байгаа. Аа ажил хүчингүй болж байгаа. Залуучуудын гэр бүлийн асуудлаас үүдэлтэйгээр энэ бол одоо өсөлтийн асуудлаас үүдэлтэйгээр шүү дээ залуучуудын асуудлаас. Аа тэгээд манай монголч гэсэндээ хайрын сайхан залуучууд байгаа жишээлбэл одоо ингээд Япон бол бүх одоо хүнд одоо нөгөө аюултай атмын цахилгаан станц тэгээл одоо хамгийн амар аюултай нөхцөл аюултай бүс рүү утгуудтай тий аюултай бүсүүд рүүгээ гадны орны буйраа хөгжиж буй буйраа орны орлуудыг авчирч ажилуулдаг одоо мянган инженерийн юу гээл Монголоос ингээл нэг татал баахан оюутнууд одоо инженер шинжилгээний техникийн сургуулийг төгсөж байгаа инженерийн цэл залуухан 20 эдхэн настай залуучуудыг энд бөөм бөөнөр нь авчирч сургаж байгаа мянган инженерийн хөтөлбөр гээд нэг юм зарлагдаал тий. Гой нэртэй аа. За энэ яагаад инженер хүмүүсийг ингэтлэн яа манай Монголын инженеруудыг инженер хүн бол үнэхээр мундаг оюуны маш чадвартай бүхий л юм одоо ажиллах чадвартай мундаг хүмүүс байгаа инженер хүмүүс. Энэ яагаад инженеруудыг энэ олон залуучуудыг яагаад ингэтлэн татаад байгаа юм. А энэ улс бол үнэхээр ажиллах хүчингүй болж байгаа залуучуудгүй болж байгаа. Тэгээ тийм болохоор бүхий л буйраа орны тэр тусмаа Монголоос ур удаа дараал маш олон салбаруудад ээлж дараал би одоо их олон газар миний нөгөө мэрэгжил хөдөө аж ахуй учраас хөдөө аж ахуй салбарууд дээр ч гэсэн энд бол хүнд нөхцөлд хүнд хэцүү ажлууд бас байгаа шүү дээ өндөр өнжилтөд орно гэсэн дээ а тэгээ энд бол мэдээж 20 эдтэй цэл залуухан одоо Монголын хөдөө аж ахуйн салбарт хүч нөлөөгөө өгөхтэй сайхан залуучууд маань энд ирж зүгээр л нэг ажил хийхтэй ийм байдлыг үүсгэх жишээтэйгээр гээд ийм
эмзэлсэн олон асуудлууд тэгээд хэдийн энэ улс орн амар хөгжилтэй мундаг олон бодлоготой мундаг явж байгаа ч гэсэндээ энд бас асуудлууд байгаа. А тэгэхээр манад байгаа давуу талыг бид нар бас ашиглаж зөв гарц нь олж төв зам руу төлөж өгөх нь бидний хойч ирээдүү. Одоо бид нараас доошо болж байгаа 90-ийн оны 2000-ад оны залуучууд маань илүү ухаантай, илүү боловсролтой мундаг залуучууд гарч ирж байгаа байхаа. Гэхдээ тэд нар маань нөгөө улс төрийн нам даах биш те, би улс төрч болох хэвээр гэдэг биш. Би 76-гийн нэг байх хэвээр гэдэг биш. А би офис суух хэвээр, би компьютер авах байх хэвээр гэдэг бодолгүйгээр би газар малтаж болно, би ногоо тарьж болно. А за би мал малтаж болно гэдэг үзлийг бас өөртөө би юу хийх хэвээр юм а би хийчнээл гэдэг тийм л гоё сэтгэлтэйгээр ажил чадвал энэ ажил байрны асуудал бас хэдэгч болов бас хитрхээд ихтэй нэг мөнгөнд улаахгүй байлгүй дэ манай Монголын залуучууд гэдэг бол би бас одоо л аалдаа мөнгөнд бол бас нэг ч хитрхээд улаахгүй байлгүй зөвөр өөртөө айгүй мундаг чадвартай залуучууд учраас одоо өөрийнхөө эзэмшсэн мэрэгчлэр ажиллах гэвэл хин ч хаанч ажиллаж чадах байх гэдэгт бол бүрээ ихтэй байдаг аа. За баярлалаа. Айгүй нуш баярчлаа. За баярлалаа. За яг их оронд маань одоо ажлын байрны талаар гээд нэг тийм сэт байгаа шүү дээ. Сэт маань бол тийм. Тэгэхээр бол би яг одоо гадаадд манай гадны улсууд гадаадд бол сурж байгаа ажиллаж байгаа бүх залуучууд маш их чадварлаг эх орныхоо одоо нүүр царайг одоо авч явж байгаа эх орноо бас сурчилж байгаа эх орондоо байгаа ар гэрээ бас тийчээж байгаа дандаа чадварлаг хүмүүс байгаа гэж би боддог. А нэг та тэгэхээр би ер нь бол яг эргээд ирэхэд ажлын байр жоох асуудалтай байна. Ер нь бол асуудалтай байгаа. Одоо нам одоо би бол түрүү ярьсан шүү дээ. Айлын намын одоо ийм өмнөлөгтэй байж ийж одоо ерөөсөө ер нь бол ингээл шинэ дипломтой өрөөд ирлээ нэг магистрийн ч юм уу докторийн ийм зэрэгтэй өрөөд ирлээ гэхдээ таныг хадаг өрөөд тосхол бол тун ховор. А тэгэхээр энэ дээр бол би энэ чадварлаг залуучууд маань гадаадыг зориод олон зүйлийг сураад мэдсэн юм чинь би бол тэнцээ байгаа одоо бүх болцоог нь те Монгол руугаа авчираад одоо би зүгээр жишээ ярил л да. Жишээ нь нэг залуу одоо тэнцээ Австрид ч юм уу одоо олон жил ажиллаа гэж бодлоо. Нэг одоо дахин боловсруулах нэг үйлдвэрт те. Тэгэх юм бол одоо манай ер нь бол ихэнх монголчууд нь дандаа дэвсээр сайн ярьсан шүү дээ. Дэвсээр дандаа ингээд удирдлах төвшин өчтдөг аа гэж. Тэгэх юм бол одоо шууд за би фантазлж ярьж байгаа шүү. Тэр Борштойгоо яриал те. Хөрөнгө оруулаад Монголд хөрөнгө оруулаад Монголд одоо ажлын шинээр ажлын байр бий болгоод өөрөө тэр үйлдвэрлэлийг бий болгоод дахин боловсруулах тийм үйлдвэр нэгэд ингээд ажиллах боломжтой. Тэгж тэг Монголын хөрсөнд гоё бий болгоод Монголын хөрсөнд Монголд одоо яаж зохицуулах вэ те. Тэгэхчлэн ийм том зөвлсүүдийг ингээд эх орондоо авчирч хэрэгжүүлж эх орныхоо хөрсөнд одоо болгож ажиллах юм бол илүү үр дүнтэй болов. А түүнээс ингээд яг сураад мэдээд эрэнгүүт гүйтгэж биш те. Өөрөө бүгдийг одоо нөтгөө хэрэгжүүлээд төсөл одоо удирдах ингээд явах юм бол одоо гадаад байгаа залуучууд маань олон зүйлийг сурцсан байдаг, олон хүмүүстэй харьцсан байдаг, дээрээс нь хэл сурцсан байдаг. Тухайн ажлыг бол одоо яг чин сэтгэлээсээ хийдэг. Ихэнх одоо би ингээд гадны улсуудаар бас ингээд явсан, Австрид, Герман, ингээд Англи, Мангл, Солонгос, Улаанбаатар тэгэнгүүт чинь дандаа ингээд явах. Монгол хүн бол үнэхээр үнэнч маш сайн ажилтдаг, тэгээд маш чадвар өндөртэй гэж дандаа бүх хүмүүс хэлдэг байхгүй бүх гадны хүмүүс. А гадаад ажиллаж байгаа монгол хүн гэсэн өөрөө л гэсэн гэдэг. Биднийг бол айгүй өндөр үнэлдэгэ. Тэгээд тийм их оюуны потенциал чадвартай юм чинь тэр имийг бүгдийн сураад мэдээд Монголдөө хэрэгжүүлэх бас бүрэн боломж боломж манай монголчууд байдаг аа. Энийг бол ингээд зоригтойгоор Монголдөө хийх ёстой. Манай Монголд бол одоо одоо бол залуучууд бас нэг үе удаа л одоо нэг өөр тал руугаа бас боддог болсон байна шүү дээ. Зөвхөн мөнгө биш бас ирээдүгэ үр хүүхдээ цаашдынхаа амьдралыг Монголын одоо 20 30 жил 40 50 жилийн дараах одоо Монголын ирээдүг бас хардаг болсон. Тийм учраас залуучууд маань илүү тийм урт холыг харж одоо Монголоо зорж ирж Монголд том төслүүдийг хэрэгжүүлэх юм бол энд бас чадварлаг залуучууд боловсролтой залуучууд бас хамтарч нэгдэх тийм залуучууд их байгаа болов. Тэгээ дээрэс нь одоо яг энэ биднээсээ хийж байгаа энэ одоо ярилцж байгаа нэвтрүүлэг маань бас бус залуучуудын бас нэг жижигхэн хөшүүрэг болдог ч юм уу. Бус залуучуудад бас урам зориг өгдөг ч юм уу. Эсвэл бол нэг хийгч байгаа галын нэг зоргийн одоо бас галын насааж байгаа тийм хэлбэр болов. Бидний бас өөрснөө ингээ яриа байж байгаа нь бас нэг юм
эх орны хөгжилд, эх орны хөгжүүлэх бас хөгжилд бас жижигэн гэсэн бас нэмэр оруулж байгаа л гэж би совьтой бас бодож байгаа. Манай Японд байгаа хөдөө аж ахуйгаар бол Япон бол үнэхээр мундаг. Хамгийн мундаг улс бол Япон шүү дээ. Би Япон гэж бас боддог байхгүй. Японоос одоо зөндөө юм ин бас хулгайлаад оюуны хулгай шүү заа. Оюуны хулгайгаа бүгд хулгайлаад Монголдоо ирээрээ. Манайхан бол одоо энэ тал дээр бол би бол маш их чадвартай гэж бодож байгаа. Тэгээд оюуны ийм гайхалтай зүйлсүүдийн одоо Монголдоо хэрэгжиж болох бүтэх тэр бүх зүйлсийг гоё хулгайлаад одоо бүх юмаа одоо ингэ болсруулаад ирээрээ л гэж тэгж бодож байна. За тэгээ надад ажлын байр энэ хайхаасаа илүү тийм зүйлийг өөрснөө бий болгож ирэх юм бол тийм үр дүндээ байна. Аа тэгэхээр хамгийн гол нь Монголын нийгэм байна биднийг сураад очисон. За хамтраад хөрөнгө оруулагчаа даваад очиход Монголын нийгэм байна тэрийг яг эрүүл орчин хүлээж аваад тэрийг яг амьдрал дээр хөрсөн дээр шингээх тэр орчин өөрө бүрдэж чадсан нь. Тэр их чухал аа. Яг бас яг ярих юм бол бас юутай л холбоотой бас уулс төсөлтөө хатны даргадтэй. А гэхдээ одоо ардчилсан нам гарах юм бол манай ахваага тэрийг дэмжинэ. Эсвэл ардын нам гарах юм бол манай ахваага тэрийг дэмжинэ гэдэг ч юм уу тийм. Иймэрхүү байгаа. А гэхдээ бол энэ дээр бол одоо ингээд залуучууд нэг тал руугаа ер нь бол ингээд зөв тал руугаа өөр өнцгөр хардаг болчлоо. Өнөөдрийн одоо хоол биш маргаашийн ирээдүйг илүү хардаг болсон учраас энэ асуудлууд одоо том Монголдоо зөв төсөл зөв одоо юм бизнес хэрэгжүүлэн зөв одоо бизнесийг эхлүүлэх гэх юм бол одоо ер нь боломж бол байгаа юм би тий боломж бол харин бүр маш их байгаа байхгүй тэгэхээр тийм эрүүл орчин болоод бүрдээ л байгаа юм байна мөн үү эрүүл орчин бүрдэж байгаа эрүүл орчин хэн бүрдүүлнэ вөхөр яг бид нар бүрдүүлнэ бид нар одоо бас энэ дуу хоолойгоо хөргөж дуу хоолойгоо ингээд яриад нэгдээд энэ дээр санаа нэгж чинь гэдэг бол бас тодорхой хэмжээний тэр бүрдэлт явагдаад байна шүү дээ бүрдэлтийг эхлүүлж байгаа тийм шат шатаар ахиулж байна тийм за за ерөөхдөө бүрдүүлж чадахгүй тэгэл бүр бүгдээрээ дуусна шүү дээ тэр бүр сайн юм бол би бол бодож байгаа одоо гэрэлт түгэн гэдэг шүү дээ гэрлийг гоёа гэгээд яг тэрнтэй ажиллах сайн юм бол угаасаа аанда дийлнэ гэж бодож байгаа бүх зүйлсийг дийлнэ за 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 өөр одоо нэмж хэлэх за нэмкэ ихчүүгийг бас сонсож байгаа нэмкэ та нэг сайхан бас нэг багчаас бүгдийг сонсдоо шүү дээ бус их орнуудын те бас энэ хүмүүний бодлогын тал дээр ажлын үгээд сонслоо танд гаргалгаа юу бодож байна Тэгээ одоо ер нь бол Porsche тийм Porsche Japan одоо Монголдоо ч гэсэн санаа нэг байна л да. Тэгээ хамгийн гол нь манайханд бол одоо шудраг ясуул хамгийн чухал юм бэ. Аа тэгээд ер нь бид нар залуу хүмүүс одоо өөр хөвгтэй хүмүүжлэлтэй ч гэсэн одоо бид нар хоштойхоо юмд яг шудраг байцгаа гэдэг. Ер нь бол хамгийн гол хөдөлгөөр бол яг үнэн шудраг байж шудраг нийгмийн бүрдэлгээ нөгөө нэг. Тийм тэгэхгүй бол нөгөө шудраг нийгмийн хөвгтүүдэд бол бага Тэгэхгүй бол манай нөгөө тэрний дараа манай өвгийн тэрний танил тэрний хэл чинь болчихно гэж ерөөсө яг л бүхэл юм уу ийм л явдаг. Бааса тий. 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 Одоо ч сайн хэд одоо манай хоёр өвгөд зүгээр л улсын сургуульд явдаг. Одоо тэр 14 дэх сургууль тэр нөгөө нэг офицер 14 дэх сургууль аягүй гой сургууль арсан чинь нөгөө юм ямар ч сэтгэл байхгүй. Аха. Нэг л гой сургууль тэр хагас жил болсон чинь нөгөө нэг тэр 7-8 хүүхэд ингэж бүр сандал бүгдээрээ жааж байгаа дундсан. Тэгээ ангийн багш нь ангийнхаа бүрхтэр одоо нөгөө нэг эцэг сургууль багш нарт даагсан багш нар хүүхдүүдтэй даагсан эцэгэлтэй гэж. Тэгэхээр чи нөгөө нэг манайхаа юм бүр нөгөө мөнгөний төлөө улдаараа тендер зарлаад одоо тэр хүн авсан бол яагаад энэ хүүхдэд энэ хагас жил болоод энэ санал илэрч байгаа юм. Багш нь бүр тэгсэн мэлээ шүү. Та нар камер тавь, камер шүүл. Ямар юм хүүхдүүд энэ дээр чинь санал дээр гараад бүжиглээд амар ойлоод өсчихэд байгаа юм уу? Тэгээд хүүхдэд даахгүй юус ингээд харамбош их шиг тийм ингээд самбархаа санал Тэр яг юмд бас нөгөө багаас нь хүүхдүүд бас яг нөгөө нэг би нэг одоо багцыг захирал нөгөө би нэг эдийн засагч би нэг хуульч болох гэхгүйгээр яг үнэн нэг мэрэгчлэг юмд сэтгэлээсээ хийж ямар бас сэтгэлээсээ хийж сурах хэрэгтэй. Энийг бид нар төлөвшүүлж яж ер нь нийгмээ цаашид өөрчлөх байх гэж бодож байна. Тэгээд яг тодорхой байж яаж гэж одоо яг үнэн тиймэрхүү асуудлыг л яг энэ сэдвэр л илүү хүүхдүүд өөр хүүхдүүдэд сайн хүмүүжүүлж яж одоо гадны орчин бол юмд бас айгуу шудраг бас сэтгэлээсээ бас энэ ааштай юм зөндөө шүү дээ. Аа. Тэг идмэрийн тал тэгэж хүмүүжүүлэл бас манай Монгол нийгэм арай өөр болох болоо гэж бодож энэ доо миний бодлоор л. Аа. За. За манай Германы оюуны хувьд Германтаас төлөөлөгч. Аа би болохоор хувьдаа ингэж бодож байна. Одоо бол ингэ эргээ харахаар Монголын нийгэмд бол маш олон эдийн засгийн мэрэгчлэлтэй сайн ярьсан хуульч нар их байна. Айгүй олон байна. Гэхдээ
бас юмыг багаас нь эхлэх хэрэгтэй. Улс орны хөгжлийг бол хамгийн түрүүнд авч явдаг хүмүүс хамгийн чадварлаг мундаг инженерүүд гэдэг гэж боддог. Тийм утгаараа ч тэр герман бол инженерчлэлийн чиглэлээр бол дэлхийд номер 1. Тэгээд энэ тал дээр бас одоо герман жишээлбэл Монголоос ирээд сураад төгсөн маш олон инженерүүд байгаа. Энэ инженерүүд маань Монголд ирэхдээ германд ирэхдээ Монгол бас л инженерээр 4 жилийн төгссөн 4 жилийн бакалавр төгснөө төгссөн. Дахиад энд ирээд дахиад бакалавраар ингээд бүхлээ амьдралынх нь 8 жил дахиад Монголын хөгжүүл зарцуулж болох хэвээр байсан 4 жилиг энд ингээд герман сураад ингээд өнгөрөөч өглөө. Одоо тэгээд эргээд очиё гэхээр нөгөө Монголд маань бас л нөгөө нэг ажлын байр байдаггүй. Айгу чадварлаг мундаг хүмүүс нь ажлын байр байдаггүй. Тийм учраас энэ хүмүүсээ бас яг нөгөө нэг ажиллах насныхан ажиллах одоо яг нөгөө нэг эд насн дээрээ байгаа хүмүүстээ бас эргэж татах сайн ажлын байраар хангах энэ дээр нь бас юу яавал германы хувьд би ярьж байгаа шүү дээ. Татах одоо ямар нэгэн төсөл байд юм уу тийм юм хэрэгжүүлэх юм бол бас л нөгөө нэг Монголынхон төлөө хийж маш олон хөгжилт Монголын хөгжилт нэмэр оруулах тийм маш мондөг олон төрлийн мэдлэгтэй хүмүүс чинь дахиад одоо ингээд цаашаа юу хийхээ мэдэхгүй дахиад германд одоо нөгөө нэг мэрэгчлэрээ ажиллах нь ажил ажиллахгүй нь яг хаа цагийн ажил хийгээд дахиад мастер сураа явж байгаа энэ хүмүүсийн ха мэдлэгийг ашиглаад одоо энэ цагийн ажил хийгээд өнгөрүүлэх тэр жилүүдийн одоо Монголдо хөгжилтөө нэмэр оруулахт нь нэмэр олоход бэлэн байна. Анхаарал хандуулаасай л гэж ерөнхийдөө бол бодож байна да. За. За манай оюун талыг. За ажил манай Монголд бол нэгдүгээр ажил болохгүй хийх хэрэгтэй гэж яриад байна л да. Тэгтээ бас зөвлөлтөө хоёрдоо гэхдээ нөгөө юу энэ хөдөлмөр эрхлэлийн систем гэдэг юм юу гэдэг тэрийг нь жоохон өөрчилж өгмөр байгаа. Одоо жишээл цалингийн цагийн ажил байдаг болгох хэрэгтэй байхгүй юу? Тэгжээж оюутнууд татвар төлж ажил хийж эхлэн тийм үү? Ажил би ажил хийж байгаа өөрөө болгох юм гэдэг мөнгө олдог байгаа гэх нүр бардам ярих хэрэгтэй болно. Тэгэхгүй бол оюутан байж бүх цагаар ажиллах хэрэггүй. Тэд нар яах вэ? 4 жил ингээд аав ээжээрээ тийжэл гэл байж байж байгаа л ажилд гарахаар мэдээж сургуулийн тоон хүн мэдээж бас шууд чадвал мэрэгчлэрээ ажиллахыг хүсэж байгаа тэр бол ойлгомжтой тийм үү. Тэгэд цалин нь хангалтгүй учраас тэр хүмүүс чинь одоо тэр коллежийн төгсний ажил хийхгүй шүү дээ. Цалин хэрвээ өөрт нь хангалттай хүрэлцээтэй ар гэрээ аваад явах хангалттай хүрэлцээтэй бол юу гэж хүн болгон их сургуульд орё тий их сургуулийн боловсрол эзэмшэх юм. Ер нь бол ядчил одоо юуний мужаан байдгийн сан техникч өөр манай Монголд юу хэрэгтэй гэдгийг хэрэгтэй тийм коллежийн төгсний мэрэгчлэр тэй болгосон хүчнүүдтэй хангалттай цалин хүсэний өгөх хэрэгтэй. Тэгжээч л одоо гол суурь нь бас гар тавигдана гэж би бодоод байна л да. Давлах хэл ажил дээр яг цэвэр сонгон шалгаруултаар орох боломжийг тавьж өгөх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо бид нар ингээл буцаал эргээл албан байгууллагата ордог. За ямар нэг ажилд орлоо. Эргээд яг ижил төвшнийхээ ажилд орвол бас хэцүү тийм үү. Өөрөө хөгчнэн жилиг ардаа зарцуулаад хүч хөдөлмөр мөнгө төгрөгөө зарцуулаад өөрсдөө боловсруулаад ирэхэд бидрийг бас яаж үнэлэх вэ гэдэг бас сонирхол байна л да. Тэгээд энэ бол яг үнэн шүү дээ. Наад гэж яста хэлмээр юм байна шүү. Би том санаа нэмэх үү? За. Сан техникч болохыг хүсэхгүй шүү. Хэрвээ цалин хөдөлмөр болоод чи өөргөө багаас нь эхлүүл гэх юм зүг багхгүй юу тийм. За. Нэг юм байна л да. Манай одоо Монгол улс маань өөрөө бас одоо энэ үйлдвэрлэлүүдийг одоо маш их дэмжиж ажилуулах байна л да. Том жижиг ерөөсөө бүх үйлдвэрлэлүүдийг. За тэрэн дээр одоо юу гэхээр одоо манай ихэнх одоо энэ хэрэглээ дандаа нотг импорт хийдэг байхгүй юу? Дандаа гаднаас гантаас авдаг одоо аяг хамгийн наацхан аяг одоо хаалбах одоо бидний өдөр тутмын хэрэглээ дандаа гадных одоо хаанаас ч мэдэхгүй дандаа урд хойд одоо бүх л гадаадаас ирдэг. Тэгээ бид нар одоо энэ яг ахын хэрэглээ одоо бүх хэрэглээнийхээ ямиг одоо үйлдвэрлэдэг болчвол ажлын байр аягүй нэмэгдэнэ, маш сайн нэмэгдэнэ. Тэгээд ажлын байр их байх тусам бол нэг гадагшаа бас зориод байхгүй. Дотооддоо бас яг ажиллаад дотооддоо сураад дахиад ингээд амьдраад явах бол бүрэн болцоод байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө үйлдвэрүүд жижиг дунд үйлдвэрүүд том үйлдвэрүүд тэгэл одоо наад захын одоо эх орондоо одоо жишээ нь аяганы одоо аяг ч юм уу за яг халбарны үйлдвэр бай гэж бодлоо. Тэгэх юм бол би бол
оройн цагаар ч юм уу арбайт хийдэг юм бол бид гэсэн хийж болох байхгүй. Цагийн ажил хийгээд аа. Заавал тий цагийн ажил. Заавал одоо нөгөө энэ тийм юм чинь цагийн юм байх юм бол одоо ямар ч хүн гэсэн дуртай хийн. Дээрээс найгаад юм бол энэ бүтээгдэхүүн их оронд минь одоо байгаа гэдэг утгаараа бас сэтгэл үеийг ажиллана шүү дээ. Аа. За түрүүний одоо нөгөө аа гомэн очлаарай. Таслаа орчих. Зүгээр л. Австралиас орж байгаа ярьсан те саяны юу яриа байна л да те үнэлэх хэрэгтэй ярьж байгаа хүмүүсээ бас ажлын байраар нь хангаж хөт үнэлэх хэрэгтэй гэж ингэж байгаа шүү дээ те манайх одоо их сургуулаа төгсөл оюутнууд ажилд орох гэдэг ажлын туршлага гэдэг нэг юм шаарддаг те ажлын туршлага тэрийг би ерөөсөө ойлгохгүй байхгүй тэр яг юу гэсэн үг юм ажлын туршлага би сургуулаа төгслөө би энэ мэрэгжлийг эзэмшлээ би ажиллах боломжтой юу гэж очихдээ ажлын туршлага нэхээд тахлаа би хаана ажиллаж ажлын туршлага олж авах юм бэ гэдэг гих чишээний энэ бол айгүй сонио утгагүй асуудал шиг санагддаг тэгээд нөгөө талаар бол тэгээ оюутнаас асууж байгаа байхгүй юу? Тийм. Тэгж асуудаг асуудал байна. Ингээд нөгөө нэг оюутнууд их сургуульд орох, 10 жилээ төгсөө хүмүүс их сургуульд орох гэж улаарж байгаа нь юу гэхлээр ажлын байран дээр тавигдж байгаа шаардлага байна. Дор айж мэдхгүй миний мэдхи 2-3 жилийн өмнө сонсоход л ер нь цэвэрлэгч гэсэн их сургуулийн бакалаврын дипломтой байх шаардлагатай гэсэн мэдхгүй. Тэ одоо зөөгч хийдэг хүн хүртэл ямар юутай байх ч ёстой гэлээ. Мэдхгүй би энэ ажлын шаардлагыг бас аягүй гайхаж байгаа. Ажлын байрыг тавигдах шаардлага гэдэг бол яг бас юунд тааруулж юу тавигдаад байна вэ гэдгээ бас энийг бас бодох хэрэгтэй байхгүй. Дөнгөж их сургуулаа төгсчлөө. Би мэрэгжил эзэмшлээ. Би дээд боловсролтой олчлоо. Тэ би хаана ажиллах вэ? Тэ ажиллаад очиё гэхээр ажлын туршлага нэхээд тахаар би одоо юу гэсэн үг вэ? Тэгвэл би гадагшаа гараа. Магистр болоо, доктор болоо гэдэг ингээд захийн хүн бодох жишээтэйгээр. За тэгвэл нөгөө ажлын байран дээр нь очиод захийн нэг цэвэрлэгч хийхэд нас хязгаарлнаа. За тэгээд насан дээрээс нь мэрэгжил тавинаа. Ингээд бүгөө асуудал байгаа байхгүй. Тэгтэл энэ юмд бол нэрээ тий. Би нэг юм. Тийм за тэгэл царайдтай цаашаа яваад өгнөө өндөр нам бүгэн бүтэн ингээ бүх юм нь явна. Тэнгүүд чи энд бол Японд бол нэрээ би одоо олон янзын цагийн ажил хийж үзсэн л дээ. Зүгээр олон янзын ажил хийж үзсэн. Энд манай миний амьдарч байгаа улс аюу хэсэг бүс нутаг маань бол угаасаа хөдөө аж ахуй бүр гол бүс нутагтаа ордог. Японыхоо 40% хүнсний эрхлийн 40% нь хангаж чаддаг юм. Газар байгаа юм. Тэгээ энд бол ихэвчлэн газар тариалан ингээд цагийн ажлууд ихэвчлэн байдаг. Тэгээ тийм ажлуудыг ч голохгүй хийж ирсэн. Миний мэрэгчл угаасаа хөдөө аж ахуй мэрэгчлэл тий. Тэгээ би бол мэрэгжлийнхаа ажлыг хийж байна гэдэг айгүй баясгалантайгаар ямар ч ажлыг голохгүйгээр хийдэг гэсэн. А ингээ хийж явах явцад надтай хамт ажиллаж байгаа хүмүүсийн насыг би харахад бол үнэхээр биширдэг, үнэхээр гайхдаг. Бурхан минь яаж наслахаараа ингэж наслаад яаж хөдөлгөөрөө ингэж хөдөлдөг байна гэж биширмээр 65-тай, 74-тэй ээ бурхан минь миний ээж аав эмээ өвөөгийн дайны насны хүмүүс зүгээр юу ч болоогүй юм шиг над шиг те 20-эдтэй 30-эдтэй залуучууд ч гэсэн ингээ ажиллаад хөдөлмөрлөөд явж байгаа нь гайхамшигтай. Энэ хүмүүс үнэхээр гайхамшигтай те. Миний хийж байгаа энэ ажлыг, миний хурааж байгаа энэ ногоог, миний тарьж байгаа энэ ногоог миний ард түмэн мэднэ. Одоо нэг одоо жишээлбэл энэ хайд нутгийнхын ихвчлэн газар тариал ингээ хариуцаад энд одоо тариалж байгаа ногоо цагаа бол амттай байдаг. Урд нутг руугаа явуулах ч юм байдаг байхгүй юу? Урдуур мэдээж ихвчлэн тариална л та. Гэхдээ амт чанарын хувьд бол өндөр байдаг учраас хүмүүс тэрэнд ачаал бүгд л үнэхээр өндөр өгдөг. Тэгээ насны хязгаарлалт ерөөсөө байхгүй, мэрэгжил ерөөсөө хамаагүй. Тэр хүн юу хийжсэн ерөөсөө ямар ч хамаагүй байхгүй юу? Одоо манай нөхөр жишээлбэл ингээ өөрийнхөө мэрэгжлэр малын эмч хүн. Тэгээ тэр чиглэлээрээ нэгэн фермд одоо тэр фермийг ажилуулдаг том даргатай ингээд ярилцаад тэр хүн одоо авья гэдэг чи малын эмч учраас авья гэдэг ингээд малын эмч ажиллаар ажилдаг. А тэр фермийн эзэн тэгвэл жишээлбэл тэр хүн их сургуульд төгсөөг байхгүй юу? Тэгэд манай нөхрийг жишээл гайхажсэн чи яа доктор болоод энд одоо ягаал доктор моктор болоо яа гэдэг. Тэгээ доктор болоод чи яах юм? Чи доктор болсон гэж чи трактор барьж чадах юм уу? Чи доктор болсон гэж чи тэгвэл өнөөдөр газар хаглаад ногоо тарьж чадах юм уу? А би бол доктор биш. Гэхдээ би бол ямар ч техникийг би барьж чадна. А би доктор биш. Гэхдээ би ямар ч малыг одоо өөрийнхөө хэмжээнд бол хангалттай тэр мала маллаа явж чадна. А би хүссэн газар тариалангаа ихлэ би хүссэн ногоогоо тарьж чадна. Энэ бол тариач ард юм учраас мэр ихшлэн тариалан гэж арьж байгаа юм л да. Ингиж ярихт нь ингээд бит хоёр нэг өдөр бодсон байхгүй. За яагаад энд юу нь юу болол ингээд их зэрэг цолны төлөө улаараад ингээд их эрдэм номын мөр хөөх гэж ябба тэгээ эцтэй юу хийж сурсан юм бэ гэж бодож байгаа юм л да. За яг нэг улсын хилийг хагас туу хазгаа мори гадралдаг болж. За тэгээд нэг ганц нэг юм гарчглаад унших чадвартай болж тэ. Тэгээд өөр юу нь гарсан юм их байхгүй юм шиг санагдаж байгаа юм л да. Тэгээд эндээсээ үндслээд бол хүн ерөөсөө өөрийнхөө эзэмсэн мэрэгжилт нь юу ач холбогдол нь юу вэ гэдэг. Одоо би хамгийн түрүүнд л улс их орны хөгжил бол хөдөө аж ахуйгаас үүдэлтэй. Аль ч ямар ч улс орны их үүсвэр нь улс орны хөгжсөн тэр улс орныг авч явсан гол юм юу вэ? Мэдээж хөдөө аж ахуй, хүнс. Тэгээ бид нар Монголоо Монголдо хүнсний аюулгүй байдал энийг яриул бүр нэрэ
хизээч дуусахгүй яриад болох хөлтэй тий. Энэ бол бүгд гаднаас орж ирдэг. Тэгвэл бид нар зөндөө газар талбай нутгтай. Яагаад хүснээ ноого тарьчихгүй юм? Яа тарьсан юм авчидчих чадахгүй юм тий. Японд бол Made in Japan гэсэн ямыг хүмүүс ямар ч үнэтэй байсан авдаг. Нэр худалч хүнд. Made in Japan-ы өөрийнх нь гаргаж авсан алим өнөөдөр энд ширхэн 178 yen гээд тэгвэл өөр орноос орж ирсэн алим тэнд 100 yen гэж байвал хүн 178 yen-ийн хаал алимыг авдаг. Ийм л зарчим энд явагдчихэдэг. Сэтгэхүйд нь бол тийм юм орсон байх шүү дээ, тийм. Энд чинь давхар уусан юм асуучих юм шиг байна. За. За одоо бүгдээр бас нэвтрүүлгийн өндөрлөг тийшээ хандахгүй бол бүр 2 цаг 2 цагийн нэвтрүүлэг болох гэдэг. Йоо, яриа л ойлгохгүй. Яриа л хийв ярим. Аха. За одоо одоо тухайн яриг сонсчоод за тэгээд Окей, гац юм асуух гэдэг. Нэгт ялцсан амар сонирхолтой болоо та нарын яриа бүр амар сонин гэж төгшөг 2 цаг хэрнээ л итгэхгүй байна. Би цаг ойр хаг цаг алгүй итгэхгүй. Би 2 цаг дугаалсан арахгүй шүү дээ хайртай болчихно. Нэг юм хэлчихе гэж бодсон. Хэрвээ цаг дуусааг бол би дараагийн нөхцөл чи өөр юм дээр ярья. Модератороос асуучих. Түшөөг. Аа за. Болох уу? Болно болно. Аа за за. Тэгвэл бидний ярилцсан юмсаа амар гоё юм. Надад хөвгөөд асар сонирхолтой байсан учраас үнэхээр 2 цаг өнгөрсөнийг мэдсэнгүү. Гүр маш сонирхолтой байлаа. Тэгээд нөгөө ян зэрийн газараас оролцож байгаа болохоор хүн болгоно нэг 3-аас 4 алтан дэлгүүртэй гай санагдчих. Ерөөсөө асуудлыг паг паг гэж тайлаад онгойлгочихж байгаа юм шиг. Мэдээж яриа нь бол урталтай нэг 10-аас 20 минут байж магадгүй ингээд сонсоход. Яг тэн дотор бол яг ингээд нарийн ингээд сонсох юм бол хүн болгоны яриан дотор нэг 2-оос 3 ширхэг алтан дэлгүүр байгаад байна. Японоос орж ирж байгаа хүнээс би зөндөө юм сурлаа. Яг гол юмнууд нь бол нэг 2-3 секундэд ингээд хилчих болохоор юмнууд ингээд бүх хүнд бай. Яг гоо бидний сонсогчд бол айгүй хүнд одоо даалгавар оногдох нь 2 цаг юм сонсно. Тэн дотроос 10 алтан дэлгүүр олоо гэж. 10 алтан дэлгүүр. Тэгээд төвшин төвшөндөө өөрийнхөө сонирхолтой тааруулаад олох юм байна, тийм ээ. Зүгээр та нартай санал нэгдсэн, санал нэгдээгүй хэдхэн юмудаас би зүгээр тоомлол хэлчихэ. Би бол асар хурдан тоомлолч чадна. Нэгд бол асар сонирхолтой байна. Дэлгүүрүүд байна. Хоёрт нь зүгээр яг гоо би ингэж хардаг байхгүй юу. Ирээдүйн одоо нэг 3 4 жилийн хэдүүлээ харах гэдэг шүү дээ. Ер нь бол яавал зүгээр вэ? Энэ орнод яатсан байх гээд. Тэгэд юмиг ингээ бид нар өнөөдөр энд байна. Ирээдүйн 5 жил, ирээдүйн өмнөх 5 жил гээд. Аа. Тэгэд би ирээдүйн 5 жилийг юу гэж харж байна вэ гэвэл одоо яг өнөөдөртөө бид нэр цахин өөхгүй ч хамаагүй. Угаасаа мөглөмж байхгүй тодорхой. Монгол тэгж их дайн хийж байхдаа нөгөө улс орнуудаас 10% авдаг гэсэн учраас их алцоглуулах чадаагүй. Өнөөдөрт алттай болсон биш байхгүй. Тийм болохоор цалин өгч чадахгүй. Тэгэхээр шудраг байхын өгч чадна. Тэгэхээр тэрнээсээ мөнгөө ингэч. Яг хуу ирээдүйн зорилго нь дундад цалин мэдээж усад орондоо өсөлтгүй хэмжээнд байж ч өсөлтгүй хэмжээнд усц болно гэдэг чинь бол одоо энэ нь факт гэж боддог. Хэрвээ Монголын дундад цалин 2 доллар байх юм бол би одоо Монгол ус хэзээ ч өсөлтөх чадвартай байхгүй гэж боддог. Тэгэхээр өнөөдөртөө 1-2 жилдээ 10 жилдээ яг бид нар бага цалинтай байж болно. Ирээдүйд дундад цалин маань өндөр болохгүй бол угаасаа болохгүй. Яг хоо залуу хүний хувьд өнөөдөр би нэг 5 жилийн баг цалинтайгаар ажиллах чинь бэлэн байгаа байхгүй. А 5-аас илүү бол хэцүү. Аа. Тэ? Хүний хүмүнгө өгөхгүй бол хэцүү шүү дээ. А нөгөө талаас бол Монгол улс бол айгүй баян улс гэж бодож. Ягаад гэвэл жишээ нь Азийн бүх орнуудыг яах юм бол өдрийн цалин 2 доллар ихэвчлэн хүрдэг. Тэ 50% ядан танаар статистикийн улсууд энэ зэн хүмүүс чинь мэдж байгаа шүү. Нийт Аз ТВ-ийн цалин Аз ТВ-дээ нэгэх юм бол 50% нь 2 доллар хүрдэг. Аа та тэгээд нөгөө нэг юмсэн шүү дээ. Ирээдүг хэдүүлээ харчлаа. Тэгэхээр тэнгэрлэг байна гэдэг нь үнэхээр аргалж биш мундаг байх юм нэр. Үнэхээр дундад цалингаа ихсгий. Тэ тэнгэрлэг байна гэдэг нь тэнэг байх биш. Ерөөсөл би бол тэнгэрлэг байхыг бол асар их дэмждэг хүн. Монголчууд л тэнгэрлэг л хүмүүс тэнгэрлэг л байх хэвээр. Аа тэр нь бол аргалж юм аргалж хийдэг биш. Асар мундагар. Бүр ерөөсөө Монгол хүнтэй ярих юм байхгүй. Эдэрт ярих юмгүй эдэр мундаг гэж хүлийн зөвшөөрөв. Тэрний төлөө явах байх. Нэгэн цаг тэгж чадсан. А тэгээд тэрний ярих гэдэг юм ирээдүг хэр их хамжирж харж чадна яг тэрнтэй адилхан хүмүүс нэг өмнөх үеийн түүхийн талаар амар ярьдаг шүү дээ. Тийм ойлгох хэрэгтэй. Тэр нь бол юу гэсэн үгээр ирээдүг хэр их харж чадна хэр их ирээдүг төлөвлөж чадна тэр хэмжээгээр өмнөх түүгээ их мондог ойлгодог юм уу гэж би бодоод байгаа. Зүгээр нэг түүх уншаад юм цээжлэхтэй биш. Түүхийн процессыг хэр их тайлж уншиж чадна те тэндээс хідэн алтан төлхөр олж чадна ирээдүйн хаалга болгоныг тэрвэрэ онгойлгож чадна гэж би боддог байхгүй хөвдөө. Тэгэхээр ирээдүйд бол их мөнгөтэй мундаг бас болох гэдэг. Тэгсэн чинь нөгөө төвшөгийн төрөний хэлсэн яавал хөрөнгө оруулалт олсон чинь Монгол бас тэр хөрөнгө оруулалтанд цэцгэлж үржих вэ гэсэн чинь ерөнхийд бол аюу хэцүү нөгөө засаглалын хувьд болон төрөнийх хайсан хуулийн ингээд дэвсгэрэн те платформ гэж ярьдаг шүү дээ. Дэвсгэрэн мундаг байх юм бол
тэн дээр тэр хөрөнгө оруулалт тавилаа шууд ургачихсан. Монгол хүн өөрөө хөрөнгө хийлээ ургачихсан. Юу гэсэн хөгжил бол Монгол улсын хувьд бол нэг 10 жилээр их богинохон хугацаагаар хэмжигдэх баг. А тэгээд зүгээр түүхийн нэг сонирхолтой юм хэлэхэд үнэхээр тэнгэрлэг байлч чадсан юм болоод гэвэл Чингис хаан дэлхийг эзэлчээд дасаа дэлхийн талыг эзэлчээд хамгийн түрүүнд юу хийсэн? Их тасаг гэдэг хоол ба. Хоол батлсан. Яагаад хэдэн жилийн өмнө монголчууд бүх юмний суур хөгжлийн үндэс нь хоол юм а гэдгийг ойлгоцсон явж исэн юм бэ юу? Би бүр ингэ түүх уншаад энэ гадаадын түүхчүүд үрс тархинд дэлбэрээ зүгээр ирсэн монголчуудаас өөр ярих юм байхгүй гээд өөр үг хэлэх үггүй болоод хоолой нь ингээд гэдэг байх гэж боддог шээ. Монголын түүх. Яагаад тэр үед тэгэд яагаад тэрийг өөрөө тэрийг мөрдөөд байгаа юм? Улсын хаан байж ич. Яагаад тэр их засагт нь улсын ханд энэ хамаагүй гэж бичиггүй вэ? Эсвэл сай дарагт хамаагүй гэж. Тэгээ бүр хөрсөн ах дүүгээ авчиж тачуурдаад байгаа юм. Юурээс уулс байгууллаа шууд маргаашнаас нь хууль гэдэг юм ийм байгуулж байгаа. Яг хууль дундаа байгуулах явцад замхарчж байгаа юм да. Тэгвэл яг энэ дээр бид нар тэнгэрлэгээ хадгалах хэрэгтэй. Хэдэн жилийн өмнө бид нар дэлхийд нөгөө яг л пошууд 1900 хэдэн онд асчл гэдэг юм билгэлсэн шиг хууль бүх юмний үндэс юм а гэдгийг тэг үнэн ч шударга хууль бүх юмний үндэс юм а гэдгийг хэдэн онд монголчууд ярьж явж ирсэн юм бэ гэдгийг зүгээр бодоод ингээд би өөрөө шокнд орчиход байдаг. За. За одоо ингээд баялаа баялаа. За одоо нэвтрүүлэг өндөрлөе гэж бодож байна. Тэх үү, тэ? А тэгэл одоо бол цаг бол бас нэлээ бид нар нэлээ ярьцуула. Сэдв өөрөө өргөн байсан учраас энэ бол бидэрт бас нэлээ бас ярих одоо юу байлаа. Боломжийг олголоо гэж бодож байна. А тэгэд үзэж байгаа үзэгчд та бүхэн одоо энэ нэвтрүүлгийн доор өөрсдийнхөө бодол санаагаа за тэгээд дээрэс нь манай төлөөлөгч нарын ярьсан зүйлдер өөрсдийнхөө бодол санааг ирүүлэр бодож одоо та бүхэн өөрсдийнхөө санал бодлыг бичээрэй гэдэг. Та дараагийн нэвтрүүлгээр уулзцгаая. Баяртай та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Амжилттай. Дэлхийгэр тархсан монголчууд мэдээлж байна. Positive Mongolians Online Project.